юу ч юм Монгол хүүхнүүд югаар ч хаал хийчихэж байгаа. Жохон юм ашиглаал нэг өөрө фантазлал нэг юм хийчихдэг. Чадхаа болчдөг хөхгүй. Төрг хүүхнүүд бас яг тийм одоо нэг хаал хийж байгаа тэр хийчихсэн орцонд нэг юм байхгүй болол тэрийг хааж чадахгүй. Авчир заавал дэлгүүр гарч авч яаж нөгөөхөө юм. Тэгэд бид нэр хөргчөнд юу вэ? Яг тэр болцоод тарлаад өөр хаал хийчихдэг. За сайн байцгаана уу. Дөлгөөн подкастын манай ээлжид нэгэн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдөр манай подкаст маш сонирхолтой оролцогчд оролцохоор бэлэн болсон байна. Яагаад би сонирхолтой гэж хэлж байгаа гэхээр Японоос, Турк улсаас, Австрали улсаас, Хятад улсаас, Швед улсаас миний би ингээд нийтдээ 5 ээжүүд нэг дор ярилцахаар цуглсан байна. Намаг Эрдэнэ Назрын Ариун Цэцэг гэдэг Япон улсад одоо 8 дахь жилдээ амьдарч байна. Хүдэ аж ахуйн их сургуулийг ургамал хамгаалалт хороо зэрэг мэрэгчлэр төгссөн. Би үндсэндээ ургамал хамгаалагч агаар номч мэрэгчлэлтэй магистр зэрэгтэй. За бас дахиад ариун цэцгээ гэж Хятадд 9 жил болсон. За би болохоор мэрэгчлэх логистикэр төгссөн. Хятад 9 жил болоод тэгээд хүүхдтэйгээ нөхртөгөө байж ирсэн. За тийм энэ логистикэр төгссөн тахилч. Намаг Алтан Туулын Саялма гэдэг. Австралиад 10 дахь жилдээ амьдарч байна. Нөхөр хоёр хүүхдийн хамт. Австралийн Йоханнес Кептег сургуулийн магистр төвшин сурж байгаа. Одоогоор татварын байцагчийн газар хөтлөн бодгчийн ажил хийдэг юм хүн байна. За, намаг болохоор Баасан сүрэнгийн Автан Төгс гэдэг. Турк улсад одоо 3 дахь жилээ амьдарч байна. 4 дахь жил рүү орох гэж байна. Тэгээд сэтгүүлч мэрэгчлэлтэй энэ турк та би болохоор 7 хоногийн 7 өөр газар өөр өөр ажил хийдгээ. Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй ах та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдтэй зариуллаа. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гэх мэтчилэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхийждаг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт, авьяасгүй, чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэгэн бол чаднаа. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэрэгжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. Тэгээ бид өнөөдөр юуны талаар ярих гэж байна гэхээр хүүхдийн хүмүүжил болон тухайн одоо сайн хэлсэн орнууд дах эмэгтэйчүүдийн тухай бас ярилцгаар шийдлээ. Тэгээд өнөөдрийн талаар одоо энэ ярилцах сэдвийн талаар эхлэлийг тавина уу хэмээн Хятадын за Хятадд амьдарч байсан одоо 8-аас 9 жил амьдарсан тий баг 9 жил амьдарсан тэгээд гэр бүлээрээ хүүхдтэйгээ амьдарч байсан ариун цэцгээсээ төрүүлээд Хятад улсад хүүхдтэй өсгөх талаар ямар байсан талаар асууя. Хятадд ер нь хүүхдтэй өсгөж амьдруулахад хэрэг байсан бэ? За Хятадд ерөнхийдөө нөгөө хүн ам ихтэй учраас ямар нэгэн мууч, ямар нэгэн одоо хотуудаар яг өөрсдийнх нь нөгөө нэг одоо мужтай харьяалалтай районда хамаарат хүүхдүүдтэй сургууль цэцэрдэх төхөж жоохон асуудалтай. А тийм болохоор хүүхдүүдтэй болж гэл одоо тэнд байдаг хүмүүс хөвчлэн дандаа хувийн цэцэрлэг ч юм уу хувийн сургуульд өгдөг. А тэгээ хүүхэд одоо хүмүүжлийн талаар бол Хятад улс айгүй сайн байсан. Ачаал ихтэй боловч одоо эхний жилийн ачааллын дараа жилээс хүүхэд өөр айгүй сайн бүх юмдаа айгүй сайн юм хянамгай
тууштай тийм бодлоо эхэлдэг болохоор яг тэр үед одоо бодоход бол хүүхэд мань арай жоон том болсон болохоор одоо бодоход тэр үеийн ачаал гэсэн бол одоо айгүй хэрэг болж байгаа гэж тиймэрхүү дсэн да. Тийм. Тэр ерөөхдөө хүүхдтэйгээ олцоход бол яг оюутнууд сурж байгаа хугацаанд хүүхдтэйгээ очиж болох уу гэж аюу асуудаг болохоор яг оюутан байж байгаад ингээд хүүхдийн сургалтын төлбөр төлөө тажиг нь сураад их юм бол жоохон хэцүү. Тийм болохоор одоо бусад Европын орнуудыг бодох юм бол арай жоохон хэцүү байх учраас эхний ээлжинд хүүхэд өгөө яваа дараад нь одоо хүүхд мөхтэй татах талаар бодсон дээр эхлээд өөртөө төвлөл юмдаа төвлөрөөд юмаа сурсныгаа дараа хүүхдэд авчрахгүй болвол эхлээд хүүхдэд хамт ирчээд хамаг учраа олохгүй ингээд хахаар юм цаг хугацаа алдаад мөнгө төрөх гэсэн айгүйх. Одоо хүндэлтэнд айгүйх нөлөөлнө гэх юм уу? Тийм болохоор жоохон төлбөр мөнгөний асуудал бол аюул ихтэй. Сургуулинч тэр, цэцэрлэгч тэр төлбөр өндөртэй. А тий тэрнээсээ гадна хүн ихтэй учраас өрсөлдөөн тэр дунд аюул ихтэй учраас жоохон хэцүү гүйцэлж болно. Тиймэрхүү байсан да. За ярилаа. А Австрал Сэвд. Австрт хоёр хүүхдэд төрүүлсэн болохоор а миний хувьд болохоор ингээ ээж аав эдрээ ярьж байгаа сонсоход бол Монголд бол маш хэцүү байдаг гэж ярьжсэн. А яг Австрт хоёр хүүхдэд төрүүлсэний хувьд хэлэхэд бол миний хувьд бол тийм амар ачаалтай байгаагүй. А жирэмсэн байх хугацаанд а нөгөө жирэм биеийн байдлаас хамаарад эрт жирэмсэн амьдралтанд авч болдог учраас би хоёулын дээр нь жирэмсэн амьдралтаа аваад төрөн төртлөө гэртэй байсан. Тэгээд төр бас эмгэн үйлчилгээ гэсэн маш сайн. Дээрээс нь төрсний дараа хоёр нас хүртэл нь гэртэй хүүхдэд хаардаг. Дээрээс нь хүүхдэд 7 сартаагаас нь яашилт өгч болно. 3 настаас нь сургуульд өгч болно. Цэцэрлэгт өгч боломж гэдэг юм уу те. Бүх тогтолцоонд миний хувьд бол маш тийм аюуд намайг аюуд тийм ядраахгүй дээрэс нь хүүхдээ өсгөхт маань аюу дэмжлэг үзүүлдэг байсан. Дээрэс нь гэр бүлийн болон хүүхдийг одоо дэмждэг тийм нийгмийн бодлого нь аюу тийм далаацтай аюу том хүрээнд хамардаг. Тэгээд ачааллын маань бол нилээ үүрлцэжсэн төрөөс явуулж байгаа бодлогод нь маш гоё гэж хэлэндэ. За баярлалаа. За би нэг яагаад ингэж олон орныг харьцуулаад асуугаад байгаа гэхээр сонсож байгаа хүмүүс маань заавал гадаад яваа тэнцэнэ очиж амьдраад хүүхдөө өсгөхтэй биш. Бас эдгээр орнууд ийм юм боломжтой байд юм ба шүү гэдгийг бас мэдээд авчвал тий. Бид өөрсдөө мэдлэлтэй олчих юм бол нөгөө нэг мэдчихэж байгаа юм а тухайн газраасаа энэ тэндээс шаардах боломжтой тий. Мэдхгүй байл мэдхгүй яваал энэ тийм учраас бас ялгааг нь заавал асуугаад байгаа шүү. За Турк улсын хувьд юу нэг ямар хөө ажиглаж байна? За Туркд болохоор зэрэг юу яадаг юм? Албаасны бичиг баримттай бол та хүүхдээ энтгийн сургуульд сургаж болно. А монголчуудын хүүхдээ сургадаг сургууль байгаагүй. Энэ жил одоо нэгдсэн байла. Тэр нь болохоор зэрэг бас нэг том ангийн хүүхдүүд байхгүй билээ. Нэг 10-13 насны хүүхдийн сургалтын тийм яг сургууль хэд ашин тийм сургалтын юу нэгдсэн байла. Тэгээ цэцэрлэгийн хувьд болохоор зэрэг манай монголчуудын гэр цэцэрлэг ажилладаг. Нилээд хэдэн цэцэрлэг байгаа. Одоо яг монголчуудын амьдртаг 2-3 том одоо хорооллуудад цэцэрлэг, гэр цэцэрлэг байдаг. Тэнд бол монгол хүн харна, мэрэгчлийн одоо цэцэрлэгийн багш шийдсэн хүмүүс бас хүүхдийг харж харалцдаг юм билээ. Тэгээд нөхцөлийн хувьд болохоор зүгээр энэ болохоор миний бодлоо зүгээр ажиглаж хахад би болохоор өөрөө нөх хүүхдийг тавьчираагүй. Яг тэгэхээр би одоо хүүхдээ энд авчираад энтхийн сургуульд оруллаа гэхэд эн чинь нөгөө төрөгчин болохоор одоо бусад Европын орн, Ази орнуудаа одоо заншил бөгөөд шашин шал өөр учраас хүүхдийг одоо энэ төрх хүүхдүүд бол гадаад хүүхдийг жоохон гадуурхах тийш хандлагатай байдаг. Тэнгүүд нөгөө юун сурч байгаа хүүхдийг хичээлдээ явах айгуу дургуй болно. Төрх сургууль сурч байгаа хүүхдүүд хичээлдээ ерөн жоохон явах. За яг шахаад явууллаа гэхэд одоо тийм юуны гадуурхах тийм сэтгэлзэн юм дүртэх магадлал маш өндөртэй байдаг. Бас айгуу сони юм тий. За Япон улсын хувьд. За Япон улсын хувьд гэвэл оюутан байх хугацаанд хүүхдтэй байх юм бол ер нь бол 56 хоногтойгоос дөнгөж төрсэн тохиолдолд бол 56 хоногтойгоос эхлээд цэцэрлэгт хамруулах боломжтой яасалт гэсэн үг л дээ. Тэгээд ер нь аав ээжийнх нь ямар ажил эрхэлдэг хоёлаа л завгүй одоо ажил эрхэлдэг юм уу хоёлаа оюутан байх тохиолдолд бол хүүхдтэй усын цэцэрлэгт хамруулах бүрэн боломжтой. Аа төлбөр мөн бас аав ээжийнхээ орлогоос шалтгаалаад төлбөр мөнгөнийх нь хэмжээг цаанаас нь зохицуулаад өгчдөг. За тэгээд цэцэрлэгийнх сургуулийн насныхан ч гэсэндээ ерөнхийдөө бол тийм төлбөр бол тийм өндөр биш. Сургуулийн насны хүүхдүүд манай ерөнхийдөө хаалны мөнгөө төлөөл явдаг.
Аа тэгэл Японд чинь яалт чгүй яг л аав ээж нь хоёулаа л ажилтаа байвал хүүхдийн цэцэрлэгт хамруулна. Аа хэрвээ хин нэг нь гэрте байдаг тохиолдолд бол хүүхдийн цэцэрлэгт авахгүй. Тэгээд хамаагүй одоо ер нь аав ээж нь оюутан байгаа тохиолдолд бол хүүхдүүдийг нь харж өгөх. Тэр нь айгүй одоо найдвартай цэцэрлэг нь маш сайхан нөхцөлд маш сайхан багш нарын дунд бол хүүхд нь сайхан хүмүүждэг юм шиг санагддаг. Тэгээд аюулгүй цэвэр сайхан орчинд тэгэл ер нь аав ээж хаал олж байгаа орлогоос шалтгаалаад хэдий хэмжээний мөнгө төлж ямар хугацаанд явах уу гэдэг нь тодорхойлогдтал явчихдаг юм лээ. За баярлалаа. Одоо би та нарт нэг сонин асуулт тавь зэ. Та нар яг өөрсдөө хятад улсад амьдарч байна, австрид амьдарч байна гэдэг өнцгөөрөө хариулаарай. За монгол хүн гэдгээрээ биш. А монголд байгаа юм шигээр бас битээ хариулаарай. Хэрвээ та нарын хүүхдийг сургуультай ч юм уу цэцэрлэгтэй одоо цэцэрлэгийн насных бол цэцэрлэгт нь сургуулийн насныхныг бол сургуульд нь орох чадахт нь уучлаарай энэ жилийн хүүхдийн сургуулийн тоо бүртцээ уучлаарай таны хүүхдийн жил сургуульд орч чадахгүй нэ. За эсвэл уучлаарай энэ жилийн цэцэрлэгийн хүүхдийн тоо нь бүртцээ тэгээ суглаа явуулнаа тэгээ суглаагаар хэрвээ гарч чадах юм бол таны хүүхд цэцэрлэгт явнаа үлдэгдэл хүүхдүүдийг явуулж чадахгүй гэж та ийм хариу хэрвээ сонсвол одоо яг хятад ээж байгаад эсвэл австри ээж байгаад ч юм уу Японы ээж байгаад энэ асуудал дээр яаж хандах байсан бол тэгэх юм бол одоо яалтчгүй нь одоо нөх хичээл хятадд ч нэг яг ажиллаж байгаа тиймэр хүмүүс ер нь хоороо байдаг дандаа сурж байгаа хүмүүс гэдэг нь болохоор магадгүй хичээлийнхаа цагийг зөрүүлэх бах яг одоо нөх нөхөр нь ер нь бол бүр амар гайхнаа тийм юун суглаа юун одоо бүртгэн бүртгүү ч гэдэг юм уу за улсын сургуульд өгч байгаа хүмүүс бол яг хөө тиймэрхүү юм байж болно өрсөлдөөн ихтэй учраас а за хувийн юмнууд бол тэгж мэгээд эсвэлтэй үнэхээр аргагүй хувийн юмнуудаа үнэтэй учраас тэгээд тэрэнд өгөхөр алах юм бол бас мэдээж л хүний л амьдрал юм чинь мөнгө төгрөг бас зүрт тийм учраас яг үнэхээр тиймэрхүү юм яах юм бол хичээлээ зөрүүлэх гэж нэг үзэн яг ингээ болохоос нь болохгүй хүртэл нь яаж үцгэлэх та ер нь бол тэгэж л үзэнээс одоо ямар за болийн энэ хүүхдээ очичээ бид нэр өөртөө л бай гэхлээр бас хэцүү шүү дээ тийм учраас яг гэр бүлээрээ байдаг хүмүүсийн хувьд хэм бол одоо тэгэл хичээлүүдээ зөрүүлнэ эсвэл одоо амьдралаа тэгэл зохицуулаад тэгэл яаж ээж бүтэх вэ тэгэл одоо яах л та бас хэцүү юм аа ер нь бол яг хятад ээж аваадууд одоо хүүхдүүд нь сургууль цэрлэгээс одоо тоон хүрээгүй ч гэдэм тэмшилтгаанаар явахгүй байх тохиолдол ер нь сонсож байна. Тэрийг бол нэг одоо яг дундаас дээш төвшний ч юм одоо элит гаралтай хүмүүсийн хувьд нэг тиймэрхүү юм байдаггүй. Харин бүр болохгүй тохиолдол ер нь хүүхдүүдэд их хвчлэн дандаа төлбөртэй цэцэрлэгт явуулах ч юм уу тиймэрхүү юм заавал харьяалагддаг, хамааралддаг. Сургууль боловсролын систем нь бол заавал нэг юмд явж ижил тэгжээж бол тийм байдаггүй. Ер нь хамруулахгүй гэж бол байхгүй баг. За австрид бас яг энэ талаас нөгөө ээжэд жишээлээд одоо гэр бүлийн эцэг гэхчүүд яг энийг яаж хүлээж авах вэ? Хэрэв ийм хариу авбал хэрвээ тэгвэл их шихлээ шохны ээлзэн шоконд орхах яагаад гэхээр австрид улсад бүх хүмүүс хөдөлмөр эрхэлж байгаа бүх хүмүүс татвар төлдөг. Татвар нь бол маш өндөр төлдөг. Цалингийн 25% төлдөг. Тэгэхээр бүр ингээд яагаад гэвэл амар сонир том асуулт үүснэ. Тэгээд мэдгүй хүлэн зөвшөөрөхөд бол аюу хэцүү л байх бах. Тэгээд яг уу ингэдэг австрид улсад хэрвээ хүүхэд нь 3 нас хүрчээд цэцэрлэгийн насны хүүхэд за цэцэрлэгийн насны хүүхэд одоо цэцэрлэгийн наснд хүрчээд байх чинь цэцэрлэг олдохгүй бол ээжд нь сарын 700 евро өгөөд гэртэх хүүхдэд харагдгийн юм тосломж байдгийн. Аа тэгэхээр улс тэр 700 евроо надад сар болгон өгөхгүй тулд нэг хүүхдийн төлөө штэ. Өгөхгүй тулд мэдээж манай хүүхдэд ямар нэгэн байдлаар сул зай гаргана штэ. Тэгэхээр улс тэрийг бол 100% зохицуулна. Австр аа яач сан хэрэв би австр ээжсэн бол би бол зүгээр амар том гомдол гаргана. Маш том өөрөлдөлтчин татрын газар л ажлын манай ажлын байраасаа би шууд 100% чөлөө авна. Ажлын байр дээрээ эсвэл би хүүхдээ дагуулад очино. Би ажлаа хийж тий өөр би хүүхдээ хинээр харуулах юм. Эсвэл намайг 100 ажлын байраа шууд чөлөөлөөд намайг ажилгууд л оруулаад ажилгуудлын газраас надад миний цалингийн 80% та тэнцэх тэтгэмжийг олгоно. Би тэр мөнгөөрөө хүүхдээ гэртээ хараад сууж гэдэг юм те. Ингиж нийгмийн тий боломж маш их байгаа. Тэгээд хэрэв бүр болохгүй бол би өөрөө хүүхэд харах сургалтанд суугаад ирэх аваад
Тэгээд гэр цэцэрлэг ажиллах боломжтой. Тэр нь одоо цагийн 3-аас 7 еврогийн төлбөртэй байдаг. Нэг хүүхдийн цагийн төлбөр нь тийм гэр цэцэрлэг ажиллах ээж нараас зөндөө байгаа. Австар ээж нараас байдаг. Өөртөө гол нь цаанаа цавдах шаардлага нь хүүхдийн аюулгүй орчныг бүрдүүлсэн байх ёстой, хоол нь эрүүл байх хэрэгтэй. Дээрэс нь том хэмжээтэй тоглох одоо тусгай гарден, тэ, тусгай өрөө, унтах өрөө бүх юм нь бэлдсэн тохиолдолд улсаас зөвшөөрөл нь олддог. Гэх мэтлэнгээ шийдэх аргауд бол маш их байгаа. Гэхдээ энийг хувь хүн өөрөө шийдэх боломжгүй. Улсаас ямар нэгэн байдлаар заавал дэмжлэг авч шийднэ. Дэмжлэг болон шалгалт бас байдаг өх тээ. Шалгаж өндөр тээ. Шалгаж аван тээ. Тэгээ арай бас амар гой боломжтой юм тээ. Тэгэхээр хэрвээ одоо юу гэдэг манай хүүхдэд үнэхээр тэр сул зай байхгүй гэсэн тодорхойлтой би тэр бичгийг бариад миний ажлын 7 хоногийн 40 цаг ажиллах хөстө нөхөр маань 40 цаг ажиллах хөстө тий бид нар ийм хэмжээний татвар төлдөг гэдэг ингээд холбогдох байгууллагад нүрэлээ гаргаад өгөх юм бол тэд нар зүгээр баг өөртөө манай гэрт ирээд ч юм уу тий өөртөө эсвэл бүр тусгай энд тийм хэмжээний цэцэрлэгийг гаргачлаа та төр хүүхдээ энд өгч байгаа чээ гуйж байна эсвэл бид нар танай ажлын байрлал чинь ингээд холбогдоо таныг төр одоо 40-оос баг цаг ажиллаулаа чаа ч юм уу те энийх нь хүүхд чинь бид нар үнгүү цэцэрлэгт ингээ төр авья тэгээд сул зай гартал та төвчээртэ хүлэнэ үү ч гэдэм үү энэ мэтэр ингээд тэр асуудлыг зохицуул шийдвэрлэж өгдөг засгийн газраас нь энэ дээр бол одоо шууд ийм сонин цагтал ч юм уу надад ирээ ч юм ийм татгалзан хариу хэм бол би бол хамгийн дөрөвний аягүй том шокнд орхол юм байна тий Тэгэхээр нэг хүний гомдол хүртэл айгүй тийм мөн цэнтэй тэр бол цааш ажил хэрэг болоод шийдэгдэхэд ингэ явах одоо өндөр магадaltaй юм штэ австрийд бол тий. За вау энэ бол та амар гоё юм дэ байна. Тий амар гоё санагдаж байна. А Туркийн хувьд хэрвээ одоо хүүхдүүд нь бас яг л энэ сайн асуудлаар хүүхдүүд нь цэцэрлэгт орох боломжгүй одоо суглаагаар оруулаад үлдэгдэл нь уучлаарай. А эсвэл одоо сургуульд оруулах боломжгүй ч гэдэм үү те. Жилд сэдэн л хөх зургийн үлдэгдэл нь одоо уучлаарай ч гэдэм үү. Тим юм байдаг болов уу? Хэрвээ тим юм тохиолдвол түүхтэй ээж аваад хэрхэн хүлээж авах вэ? За, ер нь бол юу? Тим юм байхгүй л те. Манай юунд түрхт бол тийм байхгүй. Гэтэе бас яг адилхан австралт адилхан шокнд орно. Тэгээ хэрвээ тийм ирэх юм бол гэхдээ энд нөгөө нэг ихэнхтэй эмэгтэйчүүд нь ажил хийхгүй гэртээ одоо гэрэлсэн эмэгтэйчүүд хүүхдтэй л альтер чи гэрэлсэн л байгаа шүү дээ. Гэрэлсэн эмэгтэйчүүд бол ер нь бол ерөнхийдөө гэртээ байдаг, хүүхд тараа гэртээ байдаг. Тийм ирсэн шилтэй орно шүү дээ. Ихэнх хувь нь одоо юу яадгийг тэр ч одоо Туркиэр үйлчлэмдэр гэрээ хурдан л одоо хүнтэй сууж гэрте одоо ажил хийдэг хүмүүс ихэнх нь тэгдэг хурдан л хүнтэй сууж одоо гэрте суумаар байх тий гэрээ эцэгтэй болмоор байх гэдэг байхгүй тэгэд ихэнхтэй нөгөө хүүхдүүдэд цэцэрлэгийн хүмүүжил нэх олохгүйгээр гэрте ингэдэг тэгэд одоо нөгөө эднийх чинь жоохон нээлттэй болоод байгаа учраас хүүхдүүдээ одоо цэцэрлэгт хэрвээ өгөхөр болвол юу яд хэрвээ авахгүй гэвэл та тийм хэрэг ихэнх нь нөгөө гэр бүлүүд нэг гэр бүлд ч юм өмгөөлөгч нар бай ажилтдаг байхгүй өмгөөлөгчтэй хандаа зэрэг үүсгэн энэ нь бол хөлөө зөвшөөрөхгүй ягаад тэгэхээр одоо бусад хүүний хүүхдүүд сургууль сурч болж байна боловсрал эзэмших ёстой боловсрлаа эзэмшиж хахад ягаад миний хүүхдэд тэрийг үгүй амт айгу том зэрэг үүсгэн тэгээд магадгүй одоо тэр нөгөө төрсгээс тэрний хохирол нэхэмжлэл нэхэн Мэрэя ийм хатуу юм. Гэхдээ нөгөө нэг юу яадаг вэ? Гэртээ бас нөөртөө нөгөө нэг хүүхдүүдэд хүмүүжүүлэх ямар нэг арга хэмжээ аваад ч юм уу цэцэрлэгт явуулахгүйгээр өөртөө аргаар хүмүүжүүлэн гэсэн тийм байгаа тий. Юу яаштай? Жишээлхэн бол хүүхдүүдэд одоо багаас нь бүр ингээд би бүр тийм айлт очижээсэн. Герман одоо хэл заалгыгээд тэгээд герман хэлтэй багш авчиж байгаа байхгүй юу? Тэгээд тэр одоо жишээлбэл Тэр багшиг одоо энд чинь нөгөө гадны хүмүүс аягүйх ажил хийдэг. Тэгээд тэр багшиг гэрээ үйлчлэгчээр давхар авчиж байгаа юм заяа. Тэгээд хүүхдтэй харуулаад гэрээ үйлчлэгч байх хүүхд тасрагчаар авчиж байгаа байхгүй. Тэгээд тэр хүүхдтэйгээ герман хэлээр ярина. Одоо 4-5 настай хүүхдтэй харуулж байгаа. Давхар харуулж байгаа давхар хэл заалгуулж байгаа байхгүй. Тэгээд цалинжуулаад тэгж ажилуулдаг юмнууд байгаа. Австраар бол нөгөө соёлын сэлтийн хөтөлбөр байхгүй. Хүүхд тасрагч буюу appearment гэдэг одоо хүүхд тасрагч гэсэн утгатай. Европ бол баяр тэр чигээрээ. Тийм ч гэсэн тийм хүн байдаг штеп. Европоос тэт нөө нэг яг нь нотод ч нөө нэг ерөнхийдөө нөө хөрөнгөчсөн учраас
Европоос ингээд тасрагч энэ төр хавчдаг. Гэхдээ тэд нар бас нөгөөг нэг төлбөр нь өндөр, хоёрт хүүхдээ нөгөө багаас нэг хүмүүс, тэт хүмүүс англи хэл сургадаг. Тэгээд гэрийн үйлчлэгч хэлгэнгээ давхар шүү англи хэлээр хүүхдүүдтэйгээ яриулдаг. Хятадд юу гэдэг англи хэлээгөө чухал болохоор бусад хэллэг бол нэг сонирхтгүй. Англи хэл бол зүгээр бараг төрсөн хэллийнх нь одоо билинг бол болгодог шүү. Төрөлхөөс нь ингээд нөгөө өөр хэлтэй болгодог. Хятад тийм зөндөө байдгийн билээ. Европоочтой гэсэн үг шүү дээ бараг тий. Тий. Айгуу. Манай Монголд ч юм бас тэмнүүд аяих байгаад байгаа шүү тий. Одоо сүүлийн үед бол Монголд бас гадны гэр үйлчлэгч буюу хүүхдүүд энэ бас давхар тэр англи хэлийн сурах юмнууд маш их бий болсон юм биш үү тий. За Японы хувьд. А Японд ч бас юу яадаг юм аа? Одоо энэ цэцэрлэгт хүүхдээ элсүүлэх гээд ерөнхийдөө нөгөө хотын захиргаанда бичиг баримтаа бүрдүүлээд өгдөг. Тэгээ бас очир дугаар хүлээдэг байхгүй үнсэндээ. Одоо цэцэрлэгт орнотой байгаа юу? Энэ жил хэдэн хүүхдээ элсүүлэх боломжтой вэ гэдэг юу бол одоо энэ бусад жижиг хотуудт нь бол бүгдэнд нь тийм асуудал байгаа. Том хотод ч гэсэн байгаа гэж бодож байна. Тэгээд орнотой нь дүүрсэн ч байдаг юм уу? Оролцох боломжгүй гэсэн тохиолдол бас гардгийн. Одоо бусад гадаад оюутнуудын хүүхдүүд ингээд элсүүлэх гээд бичиг баримтаа өгчөөд хариугаа хүлээгээ байж байгаа ч юм уу, эсвэл энэ жил одоо орох боломжгүй байна, оронтой гарахгүй байна ч гэдэг юм уу, тийм боломжууд бас гарсан байдгийн. А тэгээд тэгж гарсан хүмүүс ямар нэг нийгмийн халамж аваад ч юм уу, одоо эйжен тэр хугацаанд тэр улсаас ямар нэг мөнгөн төлбөрч байдığım уу, тийм юм бол байхгүй. А тэгээ хэрвээ тэр оюутан байвал сурхыгаа баг зэрэг хойшлуулах ч юм уу, хугацаагаа хойшлуулах, хүүхдээ цэцэрлэгт өгөхөөс нааш ерөнхийдөө ямар нэг юм хийх боломжгүй болоод гэртээ байна л гэсэн ойлголт ойлголттой болно л доо. Гэхдээ одоо бол нэг тэгж айхтар бүр олон хүний олон хүүхдийг тэгж аруулж чадахгүй болгсон тийм тохиолдол нэг гарсан юм бол байдгүй. А бүр яг ингээд улсаас ингэж чадахгүй ээ, бүр ингэж очир дугаар хэрэгтэй ч гэдэм юм уу, эсвэл суглаа гэдэг ч юм уу, тийм асуудал юу нэг гарахгүй. Хэрвээ тийм асуудал гарвал мэдээж хард дэрэгд нь бол тэрийг эсэргүүцэн. Ямар нэг байдлаар эсэргүүцлийн хэлбэрт орно тэр нь бол. А тэгээд ерөнхийдөө Японд ч нөөрөө ер нь ээж нар нь хүүхдээ хүмүүжүүлэх хамгийн гол арга бол хүүхдээ ер нь 3 нас хүртэл гэртээ хүмүүжих ёстой гэдэг нэг Японы өөрсдийнх нэг уламжлалт тийм нэг юу байна л да бас. А тэгээд анханасаа гэр бүл болоод хүүхдтэй болохдоо аль аль нь ерөнхийдөө их боломжийн амьдрал ахуйда хөрөлцөөтэй болох үс хэмжээний одоо өөрсдөө хэрэгцээгээ бэлэн бүрдүүлээд тэгээ ер нь гэр бүл болдог учраас тэгтлээ нэг тийм санаа зовж хүүхдээ яралтай цэцэрлэгт өгч ажил хийх гэж ингэж яарсан хүмүүс харьцангуй бага байдаг болоо гэж бодоод байгаа юм. Ерөнхийдөө л нэг ээж нар нь гэртээ байж хүүхдээ харах нь бол хамгийн зөв арга зам гэж үздэг. Хүүхдээ ер нь 3 нас хүртэл нь бол гэрийн хүмүүжлэр хүмүүжүүлэх нь хамгийн сайн гэж үздэг болохоор ихэнх ер нь эмэгтэйчүүд гэр бүл болчихсон эмэгтэйчүүд нь эхний нэг хүүхдээ ерөнхийдөө нэг 2-3 нас хүртэл нь бол гэртээ байх нь айгүй илбэг байдаг. А тэгээ гадаад оюутнууд бол яалтчгүй сургуульд сурж байгаа оюутан учраас өөр хүүхдээ бол яаж яаж гал цэцэрлэгт нь хамруулад өхийг л боддөр штт. Австралиас нөх хүүхд тасарчий бас тийм боломж бас байдаг. Европ одоо дэлхийн бүх орноос хүүхд тасарч авдаг. Тэрүүгээрээ ямар ч таа гэхээр тэр нөгөө нэг хөдөлмөрийн хөлсний хамгийн доотлын хэмжээ буюу одоо нөгөө карманы мөнгө гэж төлж байгаа байхгүй юу? Хүүхд тасарч нартаа тэгснээрээ хүүхдүүдэд харуулад дээрэс нь гэр яаштай хэлгээд бас ингээд солил амьдралын хэм маяга солилцаал те ингээд а тийм хүмүүс нь яд гэхээр бас л татвараас хөнгөлөгддөг. Тэр нь ямар ч таа гэхээр одоо сард үгдийн 400-аад евро хүүхд тасарчтай төлөхөд жилээр үржихээр нэг хаваад евро олоо штэ. Тэгин гута тэр мөнгөө буцаагаад орлогын хаднаас татвараасаа шөлгөөлүүлээд ингээд жилийнц татвараа бодуулаад буцаагаад авдаг ч юм уу. Ийм бас тогтолцоо байдаг, татварын тогтолцоо дээр нь одоо магадгүй 5 хүүхдтэй ч юм уу 4 хүүхдтэй ээж. Энэ бол маш цөөхөн тохиол. Заримдаа 2 хүүхдтэй ээж нар өөртөө хүүхдтэй ингээд дийлэхгүй те асар юу одоо ажил нь барагдахгүй аюух ажилтай ийм ээж нар бол хүүхдүүдэд харуулах тохиол зөндөө байдаг. Би ч гэсэн өөр асарч хүүхд тасарч байсан болохоор. Гэтэ хүүхдтэй бол тэр гэртээ тийм удаан хугацаагаар гэртээ байлгах дурггүй болж л өгөөл одоо 2 нас хүрэнгууд нь ч юм уу те 3 нас хүрэнгууд нь болж л өгөөл цэцэрлэгт явуулах юмсан сургуулийг ол угаасаа явахгүй байх гэж бол байхгүй. Цэцэрлэг бол яг хуу 3 нас өрх юм бол бүр зайлшгүй явуулах бүр ёстой. Тийм тогтолцоотай.
За би ягаад энэ талаар ярьсан гэхээр та яг үүгээс мэдчихэж байгаа штеп нөгөө нэг Монголд маань саяас цэцэрлэгт оруулахын тулд хүүхдээ заавал суглаагаар оруулаад сугланд сонгогдож чадаагүй хүүхдүүд нь бүгдээ цэцэрлэггүй энэ жил одоо үлдсэн байж байгаа мэт лээ. Тэгэхээр нөгөө нэг эцэг эхчүүд маань энийгээ бас хэти эвлэрээд хүлэн зөвшөөрөө за ийм л юм чинь гэдээ орхих юм бол энэ байдал ингээл даамжраал үргэлжлэх хаар тэгэхээр бас бусад орнуудад ийм байдаг юм байна шүү гэдгийг бас мэдчих авснаар нэг хүний ч гэсэн гомдол, хоёр хүний, гурван хүний гомдол, олон хүний нэгдэл нийлээд энийг бас өөрчлөх боломж гаргаж ирч магадгүй юм байна шүү гэдэг бас дахин нэг ярих гээд. За одоо дараагийн бидний ярих зүйл болохоор хүүхдийн хүмүүжлийн талаар бас сонирхмаар байна. За мэдээж одоо тэр уулсын одоо хэдэн зуун жилийнхэн хүүхдийн хүмүүжлийн соёлыг бол өнөөдөр нэг ихэнх цагийн дотор бид яриад амжихгүй. Гэхдээ тухайн орны бас авууштай хүүхдээ яг ингэж хүмүүжүүлчих юм бол айгүй зүгээр мэт санагцсан гэсэн зүйлийг бас манай сонсогч байгаа сонсогчдод санал болгоод хэлвэл яг ямар соёл нь ямар хүмүүжил нь хүүхдээ гэдэг илүү одоо зөв бөх болгож явах шиг байна. Та нарын бодлоор аль нь эхлэх үү? За Японоос эхлэх үү? За би өөрөө одоо дөрвөн хүүхэдтэй. Тэгээд хоёр том маань бол сургуулийн насны хүүхдүүд, тэгээд хоёр бага маань бол цэцэрлэгийн насны хүүхдүүд. Тэгээд хоёр том хүүхдтэй бол ерөөхдөө цэцэрлэгийн насны байхад нь л анх Японд ирсэн. Тэгээд бол хамгийн ихэнд Японд цэцэрлэгт өгөөд миний эхлээд гайхаж одоо шоконд орж исэн зүйлс гэвэл цэцэрлэгийн багш нар нь маш өндөр боловсролтой. Үнэхээр одоо бэлтгэгдсэн хүмүүс байсан. Тэгээд цэцэрлэгт одоо тэр багш нар бол хийж чадахгүй зүйл гэж байгаагүй. Тэгээд ингээд энэ зүйлээс нь анзаараад тахад бол Япон хүнийг Япон хүн болгож байгаа хамгийн гол зүйл нь бол ерөөсөө бүр тэр баг байхаас нь, жоохон байхаас нь анх тэр цэцэрлэгт орж эхлээд нийгэмтэй, нийгмийн харилцаанд орж эхлээд одоо эргэн тойрондоо хүмүүстэй харилцах харилцаанд орж эхэлж байгаа тэр үеэс нь эхлээд тэр хүнийг бол бүрэн бэлтгэж гаргадаг юм байна гэдэг мэдсэн. Тэгээд тэр хүүхдийг бол Япон хүн, Япон иргэн болгож хүмүүжүүлэх нь бүр цэцэрлэгийн наснаас нь эхлээд байдаг юм байна гэдгийг бол яг олж харсан. А тэгээд тэр нь одоо бидний Монгол хүүхдүүд ээж аав нар бол одоо хүүхдээ буруу зүйл хийвэл зодож занчих ёстой ч гэдэг юм уу. Эсвэл ширүүн дөрөн харцах нь одоо хүүхдээ зөв хүмүүжлэлтэй болгоно ч гэдэг юм уу. Тийм арга барилаас илүүтэйгээр эх орон чүцлийг нь яаж суулгах уу? Гэхдээ бүр хамгийн наад захын жишээ нь хогоо хэрхэн хайхаас эхлүүлээл бүх зүйлийг тэр бүр жоохноос нь эхлээл заад өчтдөг болохоор тэр нь ингээл бүр том болтлоо тэр бүх зүйл давтагдаад яг л тэр чигтээ явдаг болохоор одооний энэ өндөр хөгжилтэй улс болохт нь нөгөө иргэн нь бүрэн бэлтгэдэд гардаг юм байна гэдгийг харсан. А тэгээ хүүхдгийг бол жоохон юм ойлгодог том болсон хойно одоо илдэг бүх юмыг тайлбарлаж ингэж шахаж шаардхаас илүүтэйгээр маш жоохон байхаас нь юуныч учир ойлгодгүй байх үеэс нь эхлээд бүх юмыг үнэхээр одоо том хүнтэй харьцаж байгаа юм шиг зааж ойлгуулж чадах юм бол энэ бол айгүй хүүхдийн хүмүүжилд хамгийн чухал үүрэгтэй юм байна гэдгийг харсан. Тэгээд бид нар цэцэрлэг одоо зөвхөн Монголтойгоо жишээж үзэхэд цэцэрлэгийн багш нар маань маш бага цалинтай. Дээрээс нь бэлтгэгдэж байгаа байдал нь ямар байдгийг ингээд ер нь жоохон асуудалтай шүү дээ. Тэгээ Японы хувьд бол цэцэрлэгийн багш ам маш өндөр шаардлагатай. А тэрэнд бэлтгэгдэж байгаа хүмүүс нь тодорхой мэрэгжлийн сургуулиас гадна дахиад мэрэгжлийн болж бэлтгэгддэг. Тэгээ ер нь анзаараад тахад цэцэрлэгийн багш дуулж чадахгүй багш байхгүй, хөгжим тоглож чадахгүй багш байхгүй. Тэр хүнд өөрөө ингээй ойж чаддаг. Тэгээ зэр цэцэрлэгийн орчинд хүүхдэд ирүүл тоглоомыг бий болгоход багш нар өөрсдөө гараараа ойж тэрийг бүтээдэг. Тэгээл ер нь бүх зүйлийг гараараа хийж бүх зүйлийг хөнгөөд одоо яг хүн өөрөө хийж ингэж хүүхдэд амьд харилцаагаар ингэж харьцаж чаддаг нь маш том хүмүүжлэг болгож байгаа юм шиг санагддаг. Тэр бол одоо хамгийн л зөв хүмүүжлэн тэр байх. Тэг би ингээ анзаарч яхад ингэж л байгаа юм л да. Манай хүүхд одоо 3 настай л дүнгэж явах хүүхд. Гэхдээ тэр хүүхдийг нэг өдөр цэцэрлэгийн хөтөлбөрт нь орсон байгаа нь одоо олон нийтийн унаагаар хэрхэн явах вэ гэд. Замаар гарцаар хэрхэн яаж гарах уу? А тэгээ автобусанд одоо хэрхэн үйлчлүүл суух уу? Таксинд яаж суух уу гэд ингээ бүх олон нийтийн унаанд нь яаж суухыг нь тийм жоохон хүүхдүүдэд тэр жоохноос нь ингээд дахин нүүхэн тайлбарлал. Тэр чинь том болтлон тайлбарлаж байгаа байхгүй юу? Баттай хүн ингэж нөө үзүүлбэр энэ төр үзүүлдэг зам яаж гарах вэ? Зам гарч байгаад одоо ингэж дуутаа гарч байгаад хэрхэн ингэж бараг л
маш ир жахан бол яаж зогсох ч үлээ нэг тийм бүр ингээд бичлсэн тийм үзүүлэлт юм биш чинь бүр нэг үзчихээ сая гой сайн их санаатай хүмүүстэд япон хүмүүсд нь бүгд ингээд ийм хамгаалтын малгай залгаа өмссөн за бүгд ингээд баг ингээд цэцэрлэгийн хүмүүсд ингээд тэр цэцэрлэгийн хүмүүсийн шар малгай өмссөн бол тэгэд ангиар ингээд шав шар малгай өмссөн цүнхөө өөрчсөн бүр яг видеог нь үзчихээ сайхгүй бүр амар хөөрхөн за яг гугл тэнүүд бөөнөрөө ингээд яаж аа гэхдээ ингээд яг одоо ингээд баг машин ингээд тэр чин жүжигчлсэн тоглолт шиг үзүүлдэг байх болох чиг тухайн хүмүүсийг амар хөөр хүмүүжүүлээд байгаа байхгүй яг тэрэн шиг тэгээ манай Японы Арико мань яриад байнал та тэр нь бас амар таалагдсан хүмүүсийн хүмүүжлтийг ямар амар боддоор ингэж яг боддоор үзүүлэх нөөц чал өөр яриад ах нэг өөр үзүүлэх нэг өөр шүү дээ тэр хүмүүжлийн нэг бас нэг систем нь бас амар таалагдсан айгүй гой санагдсан Юу нэрэж хөө ялгаатай талаар гэдэг юм те. Надад бас айгүй ажиллагдсан манай хөхт явцлагт ороод мэдээж авсан л та. Одоо нөгөө төргөн тусламжийн бүх юм мэддэг. Ерөөсө улаан өнгийн гэрэл аслаа, галийн юм байна. Цинхэр өнгийн гэрэл аслаа, цагдаагийн юм байна. Нөгөө машин өнгөрөхөр энэ цагдаагийн машин өнгөрчлөө. Энэ галийн машин өнгөрчлөө гэл. Тэгэл нөгөө цэрлэгт одоо гэртээ ингээл янз бүрийн газраас авсан ингээд нөгөө номнууд байгаа штэ. Номнууд эн дээр ингээд зургаар үзүүлсэн тэрийг ингээл хараад ерөөсө тэрийг зургийг уншаа авчихна. Одоо энэ юм юм хийчээ. Энэ гал командын машин юм хийж ингээд. Тэр бүгдийг би зааж өгөхгүй байгаа штэ. Гэтэл тэрийг цэрлэгээсээ сурцсан байгаа байхгүй. Бөөр ингээд зам үндлэн гарахад төрөл ингээд цогсоол энэ би асуудаг. Одоо яаж гарах вэ гэхээр болоогүй ногоон асгар гарна. 3 настай хөт штэ. Тэгэл цогсоол. Тэгэл 3 настай тэтэ шууд гүгөөд явахгүй. Хоёр тишээ харна. Замур. Тэг яг заасныхан даав. Тэгээд ногоон гэрэл асчаад тахчих штэ явахгүй. Эч ингээ хоёр шиг харчаад одоо хурдлаараа хурдан яваараа гэл. Тэгээд самглаад бүр үнэхээр гайхалтай. Тэгээд цэцэрлэг нь надад нэг аягүй таалагдсан юм. Тий австарт цэцэрлэг нь аягүй таалагдсан юм. Тийм олон одоо ирээ миран тоглоом байхгүй. Дандаа модон тоглоомнуудтай. Тэгээд тэдэр нь дандаа тийм нэг хоёо юу хүүхд тийм эвлүүлдэг тэгэл лего тэтгэхийн тэгэл модон данд дөрүүл чинь зүгээр дам мод. Тэгэл тэр дам модоор хүүхдүүд ингээл янз бүрийн босгоол ингээл барайл. Тэгээд одоо нэг аяагүй том өрөө байлаа гэхдээ тэр нь тийм их тоглоом байхгүй. Тэгэл нэг юм жижигхэн өөртөө ингээд хүүхдүүд нь өөртөө хийсэн мөг юм яг нэг юм хөшиг мөшиг татсан. Тэрэн дотор ингээд өөртөө ингээд өөртөө фантаси очноо өөрчлөгдсөн. Би анх сэрлэг сэтгэн орчаал гайхажсан. Тэгээ ор хаанаагаа унтдаг орно гэж юм ор байхгүй. Хүүхдүүд нь өөртөө юм нэг юм бид нар нөгөө йог хийх те унтдаг матрац гэдэг штэ. Яг тиймэрхүү нэг арай жоохон зудсан. Тийм матрацтай. Тэгэл нөгөө матрацаа гаргаж ирээл дийлгэл унтдаг. Тэгээ нөгөөдгөө буцаага хуулаад бүгдээрээ хураагаад ингээд тавьчихдаг. Тэгээ тэр матрацын дээр нүүрхэн зураг байдаг ингээд хан олгон дээр нүүрхэн зураг. Тэгээл хан яг зургийнхаа ардаа өөрөө матраца тавиал мэдчихдэг. Тэр амар сонирхолтой бүр ингээд бүр маш гоё санагдсан. Тэгээд одоо улсын цэцэрлэг нь ялангуяа яашл манай баг охин яашлт явдаг. Яашл нь гэхэд өөрийн цэцэрлэг нь ингээд наатлын хаалгаараа ороход цааталт нь өөрийн гэсэн тусгай цэцэрлэгт хүрээлэнтэй. Тэр нь ингээд жоохон хүмүүсийг хамгаалсан тусгай ингээд торон хамгаалтай хашаа татцсан. Тэгээ тэрнийх нь хаалх нь хүүхэд онгойлж чадахгүйгээр ээж аав нь онгойлгохдоо бүр дээгүүр нь гараа явуулж байгаа тусгай чойж ийн бид нар татчих. Тэдний ээж аав нь заагаад өгсөн. Гадны хүн ч тэрийг мэдхгүй. Зөвхөн хүүхдийг авах чигээ ээж аав мэддэг. Гардн руу орох тач юм уу тийм. Тэгэх юм чинь ингээд хүүхэд тэрийг конопиг дараад онгойлох боломжгүйгээр ийм аюулгүй байдлыг хангацсан. Баярхаа тийм үргэлжлүүлээд дуусахад тэр замын хөдөлгөөнд оролцох юм дээр бол анхнаас нь тэгээ заагаад өччихөж байгаа шүү дээ. Одоо хүүхдүүд бүр гараа өргөөд гарах ёстой. Тэгээ хоёр талаа маш сайн хаарж гарах ёстой. Тэгээ дууны замаар яаж гарах вэ? Машины замыг яах вэ гэж зааж чаа. Дээрээс нь одоо манай Монголд байгаа болов хийгдсэн болов нөгөөд гэрлэн тохионуудын юмд нөгөө ингээд дарчдаг тийм гэрлийн солих коноп байдаг шүү дээ. Одоо юу хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст зориулсан мөн хүүхэд хөгжтөд зориулсан энгийн хүмүүсийг ч гэсэн гарахд зориулсан ийм төвчлөрүүд байгаа байхгүй юу. Тэгээ тэрийг дараад үнэхээр одоо явган зорчигч бөөгнөрөө тэр гарах шаардлагатай болоод машины хөдөлгөөн зогсохгүй байгаа тохиолдолд бол шаардлагатай тохиолдолд тэрийг дарах тийм боломжтой юм. Бүх гэрлэн дохионууд ихэнх одоо ер нь туслах замын гэрлэн дохионууд дээр тэр байдаг. Тэр өстой үнэхээр гоё хүүхдэд хэрэгтэй. Хүүхдийн аюулгүй байдлыг бүрэн хангаж чадчихсан. Тэгээд энэ тيندгүй ингээд зүгээр одоо хувийн айлууд нь ч байсан гэсэн одоо зүгээр жижигэн байгууллага, жижигэн мухлагч байсан гэсэн энэ 110 гэсэн дугаартай тууз ингээд гэрийнхнүүдэнд SOS 110 гэсэн дугаартай ингээд тууцнууд ийм юу гэдэг юм бэ одоо
тугнууд ингээ байждаг байхгүй юу. Тэр нь одоо сургуулийн насны хүүхдүүд ч байдаг юм уу? Гадаа ингээ явж байгаа одоо том сургуулийн насны хүүхдүүд л хөвчлэн харахаана одоо том хөнгөө явж гэн хичээлээ тараад ч юм уу явж явах тохиолдолд ямар нэгэн танихгүй хүн араас нь даагч байдаг юм уу? Ямар нэгэн танихгүй хүн тэр хүнд хүүхдэд ямар нэгэн нөлөө үзүүлэх тохиолдолд үзүүлэх гэж байгаа тохиолдолд хүүхд маш яралтайгаар тэр айл руу ч юм уу тэр байшин руу ороод тусламж авах бүрэн боломжтой. Тэгээ тэр нь тийм тэр нь бол тэгээ хаа сайгүй байж гэн. А тэгээ тийшээгээ одоо хүүхд гүйж орохч байдаг юм уу? Хин нэгэн хүн тэндээс тэр хүүхдэд ямар нэгэн байдлаар халамж хараа хяналт үзүүлж чадах боломжтой. Тэгээд Японы мөн сургуулийн насны хүүхдүүд нь дандаа ийм өндөр дуутай, дууд тохиотой юм цүнхнээсээ зүүж явна. Анхнаас нь сургуулаас нь ингээд тараах материалтайгаа хамт явж явахдаа бас тийм шүүгэл шиг юм цүнхэнд нь заавал зүүдэг юм өгнө. А тэгээд тэр зүүдэг юм нь болохоор хүүхд ямар нэгэн аюултай байдал надад гарлаа. Хин нэгэн танихгүй хүн дуудаж байгаа тохиол тэрийг үлээн ямар нэг байдлаар чимээ гаргана. Тэгэхэд тохиолдолд бол эргэн тойрны хүмүүс тэр хүүхдээс огтхон цухтах биш. Маш хамгийн хурдаараа хамгийн ойр байгаа хүн тусламж үзүүлнэ. Чадах чинээгээрээ тусламж үзүүлнэ. Тэр хүүхд яаж иж байгаа л тэр одоо надад ямар нэгэн болохгүй юм болоо гэдэг тохиогоо яаж иж байгааг өгнө. Хэрвээ одоо SOS 110 гэсэн дугаартай тэр тууцтай хол явж ивэл өөрт нь байгаа тохиолдолоор ямар нэгэн байдлаар тохиоо өгнө. Тэгээд хүүхдүүдийн сургуульд 1-р ангид элсэд эхлэхээс эхлээд нөгөө тараах материал өгч тараах материал бүх одоо хэрэглэний юмнуудыг өгч явахдаа хүүхдийн цүнхэн зүүдэг ийм фосфортдаг гэмээр юм уу? Ийм цүнхэнд нь ийм хийдэг юм өгдөг байхгүй юу? А тэгээ тэр нь болохоор жоохон бүрэнхий болсон тохиолдол ч юм уу эсвэл гэрэл тусах үе тэр нь ингээ фосфортой харагдчихэдэг. Тэгээ тэр бол энэ бол 1-р ангийн хүүхдэд явж шүү гэдгийг хүүхэн хараад мэднэ. Ер нь бага ангийн сурагч явж гинэ гэдгийг хараад мэддэг. Тэгээ тийм хүүхдэд бол замын хөдөлгөөний одоо машин тэрэг бүх юм одоо тэр хүүхдэд бүрэн анхаарлаа хандуулж явна гэсэн үг. Хараад шууд мэддэг. Ямар ч хүний нүдэн дүртгүй цөнгөтэй байдаг болохоор. Тэгээ тэр үднээсээ хүүхдийн аюулгүй байдлыг бол ер нь бол аль болох яаж одоо хүүхдээ айлгүй байдлыг хангаж болохоор вэ гэдэг бүх талаас нь л харуулж чаддаг, хийж чаддаг хүмүүс шиг санагддаг шүү дээ ер нь. Тийм болохоор ерөөсөө айгүй ихтэй айх аюул багтай. А мэдээж Японд бол аюултай янз бүрийн зүйлс айгүй их болдог. Одоо газар хөдлөлтөөс өсвөлээд тэрийг нь бас л цэцэрлэгийн наснаас нь эхлээд газар хөдлөхөд ямгийн дөрөнд яах ёстой вэ гэдэг тэр хүүхдүүд бүр цэцэрлэгтэй хасаал мэддэг болчтой. Тэгээд одоо аюулын аюулгүй одоо сая Австрас ярьлаа штэ тий янз бүрийн аюулгүй байдалтай одоо ямар анхны тусламжийг яаж авах вэ? Анхны тусламжийг хэрхэн өгөх вэ? Тэгээд хинд хандах вэ гэдгийг нь бол тэгээд маш багаас нь тодорхой олгож өгдөг. Тэгэр ямар гоё юм бэ те. Монгол болохоор тэр нөгөө гэрлэн тохион дээр нэг юм хэлхий гэж байна. Нэлээд олон жилийн өмнө чинь гэрлэн тохион дээр нөгөө нэг ямар ч тийм одоо дардаг юм байт тугай зарим нөгөө нэг одоо хараагүй хүмүүс нүг дуурдаг нэг дуурдаг юм байдаг шүү дээ. Тийм бол зарим газруудаар хийцэн бэлээ. Тийм тэр тэгэхээр бас төвшөлттэй гэсэн үг байхгүй. Монголд бас юу ч ерөөсө ор тас байхгүй биш. Урд нь бол ямар ч тийм байдаггүй гэж одоо ингээд нөгөө нэг тэт гэдэг дуурхлаар нөгөө тэрийг нөгөө одоо хараагүй хүмүүс нь нөгөө одоо ассан байшгүй гэж мэдээд тэрнгээр нь ингээд зорчдог. Тэр унтрах гэдэг шүү нөгөө хурлаараа гэдэг. Одоо ингээд одоо яг нөгөө гэрэл солигдлоо шүү гэдэг тий. Тэгэхээр ингээд баг багаар төвшиж байгаа болохоор бас Монголд энэ одоо нөгөө нэг ялангуяа Японы юг аяг бас айгу юу ямар юм шиг байна. Нэвтрүүл айгу өөрхөн тий. Бүх химиг айгу энгийн минималист юмар ингээд хийдэг тий. Австрал болохоор зэрэг хууль эрх зүй төрөөс нь хууль эрх зүйн талын аягуус ангаж өгдөг юм бэ. А Япон болохоор зэрэг нөгөө нэг сурах орчин те суралцах одоо ёс зүйд нь маш их анхаардаг юм бэ. Би тэгж анзаарлаа. Турк болохоор зэрэг юм баггүй. Цэцэрлэгийн насны хүүхдүүд өглөө автобус ирээд авдаг. Дотор нь нэг багш байгаа. Тэгээд тэдрэг нь харгалзаа цэцэрлэг рүү нь оруулаад тэгээ нөгөө хүүхдээ орой алтал дээр цэцэрлэг дээр сурах юмнуудаа сураад орой гэрийнхэн нүүдэнд буулгаад ээж нь хөлөөгээ тавьчих тоггүй. Гэхдээ миний анзаарснаар болохоор зэрэг юм бэлээ. Одоо жишээлбэл аав ээж нь хоёулаа ажил хийдэг. Тим хүүхдийн хүмүүжил одоо цэцэрлэгээр боловсрч байгаа хүүхдийн хүмүүжил тэнгүүтэй нөгөө нэг гэртээ хүүхдээ харж байгаа ээжүүд байгаа штэ. Тэр гэртээ байгаа хүүхэд хоёрын хүмүүжил шал өөр байгаа аахгүй юу? Одоо жишээлбэл юу яцсан хүүхэд хамаагүй бие даацсан цэцэрлэгээр хүмүүжсэн хөртлөхөр бүр эдний тийм шоу нэвтрүүлэг байдаг аахгүй юу? Одоо 3-6
5 6 настай хүүхдүүдийн шоу нэвтрүүлэг тэрэн дээр хүртэл ингээ харагдчихаг байхгүй гэртээ байдаг хүүхэд тэг ингээд өрөөнд эдрийн багш эдний цэцэрлэгийн багш нар бас айгүй мундаг боловсралтай яг тухайн хүүхдийн цан чанарт нь тохируулж хичээлээ заадаг юм билээ тэгэнгүүтээ гэртээ боловсрал гэрийн нөхцөл байж байгаа хүүхдүүд цэцэрлэгт явж байгаа хүүхдүүдээс тэр тоглоомтой харьцаж байгаа харьцаа одоо юмыг айгүй эвтэхнэр яаж хийх үү гэдэг нь шалур. Тэгээд одоо жишээлбэл чип энэнд битгий хүрээрээ заа юу гэдэг хэрэг хүүхдэл юм болохоор зэрэг ингээд амар ингээд хараад ингээд хүрхгээд яаш тээ тэгэхэд гэртээ хүмүүсэн хүүхдүүд бол чи энийг битгий хүрээрээ гэхэд бол шууд очоод онгойлгоод үцчих чаа байхгүй. Тэнгүүд цэцэрлэг тагаа хөт багш тэрийг бити үрээрэ гэсэн болохоор эхлээд нөх хүүхдийн болохоор жоох ирэлцэжсэн. За за багш бити үрээрэ гэсэн юм чинь гээ хүрхгүй байгаа байхгүй. Тэр би эдний хүүхдүүд бол яг тэр юу гараал юм бэ лээ. Одоо тэр гэр бүлийнхаа бас хүмүүжлээс амар нөлөөлж байгаа. Аюу сайн нөлөөлдөг байхгүй. Тэгэд нөгөө гэртээ байгаад хүүхдээ харж байгаа эмэгтэй нөгөө хүүхнүүд чинь ихэнх нь аягүй жоохон бухимдуу агааддаг болохоор хүүхдээ маш их нөгөө загнадаг одоо монголчууд ч чи яагаад ингэж байгаа юм бэ бити тэгээд дагаач чи байлч чи гэл ингэж яг тэгээ хүмүүжсэн хүүхдүүдийн хүмүүжлээс аягүй тутмаг юм билээ тэгээд одоо энэ эднийд болохоор одоо тэр гэрлэн тохионы дарддаг юу байгаа тэгээд би энэ дэр бас нэг юм лээ эднийд нөгөө аутизмтай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд аягүй их байдаг айгүйх байдаг. Яагаад тэгэхээр эднийх ч одоо жишээл күрдүүд ихт чинь, күрд үндэснүүд ихт чинь гадны одоо нэг гэр бүлд өөрх өмч хөрөнгөө алдахгүй тул өөрхөө одоо үеэл мүйэлтэйгээ суух юм амар их байдаг. Тэрнээс болоод цус ойртол болоод тийм хөгжлийн бэрхшээлтэй жоохон тийм аутизмтай хүүхдүүд айгүйх байдаг байхгүй. Тэгээд яг тэднэр лөө чиглэсэн үйл ажиллагаанууд айгүйх явагддаг. Ялангуяа тэр аутизмтай хүүхдүүдэд чиглэсэн үйл ажиллагаанууд маш их явагддаг. Тэднийг айгүйсэн хаардаг. Бүх одоо ихтэйлгүүр одоо бүх юмнууд тэднэр зориулсан одоо тийм зам байгаа байдаг байхгүй яа гэвэл тэднэр чинь явахд бас айгүй бэрхшээлтэй хөгжүүлж штэ зарим тэргэнцэн дээр ч байгаа. Тэгэл бүх Монголд бол ямар ч тийм хөргөлийн бэрхшээлтэй хүмүүс хөгжүүлдэд зориулсан зам бол юу ч байхгүй. Тэгэд энэ бүх юм нэг автобус нь хүртэл ингээл нөгөө дотлон нөгөө онгоогоод хаалганыхаа танд урдуур нөгөө ордог хүмүүсийн хаалгаар тэрийг оруулахгүй голынхаа хаалгаар оруулаад тэр нөгөө тэргэнцэртэй байх юм бол тэр шатыг буулгаж өгч оруулдаг. Аа тэгээд нөгөө алхахад тэтэр ч аягүй хэцүү хөөхтүүд байгаа шүү дээ. Тэтэрийг ингээ буулгаад оруулцдаг байхгүй. Бүр хүлээж агаад хөшлийн тийм бэрхшээлтэй хөөхтүүд аягүй сайн анхаарал тавьдаг. Тэгээд одоо тэр лифт мэт рүү орох бүх тэр зам юу харилцааг бүгдийг ингээ зохицуулаад өгсөн. Манай Монгол бас тэрийг эндээс Түркэс тэрийг бас авах юм. Аягүй тийм хөшлийн бэрхшээлтэй хүмүүсийн маш хөөхтүүдийн маш сайн харагддаг. Тэгээд нөгөө аутизмтай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд чинь ерөөсөө өөрийгөө голдгоо айгүй тийм арга хэмжээнүүдэд оролцдог. Тэдрийг харж байгаа ээжүүд байгаа шүү дээ. Тэдрийг харж байгаа ээжүүдэд хүртэл тэр явагдаж байгаа арга хэмжээнүүд нь амар таалагдтал тэрэндээ амар хамрагдаж оролцохыг боддөг юм биш. Дээрээ тийм шүү. Тийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд одоо сая бол Туркийн талаар ярьла тий. Манай одоо хоёр цэцэрлэгт явдаг хоёр насны хоёр хүүхдийн маань ангид жишээлбэл томийнх нь ангид бол тийм дауны синдромтой хүүхэд байдаг. Тэгээд мөн сэтгүүн хувьд жоохон асуудалтай, одоо их хурдан уурладаг ч юм уу, бас нэг төрлийн тийм өвчтэй хүүхэд бас байдаг ангид нь. Тэгээд тийм энгийн одоо зүгээр энгийн хүүхдүүд явдаг цэцэрлэг штэ. Тэгсэн хэрнээ тийм хүүхдүүдэд огтхон ч гадуурхтгүй. Тэд нар нь яг л энгийн хүүхдүүдтэй хамт явдаг. Тэгээд ирэхээр тэр хүүхдээ нийгэмшүүлэх гээд тэр цэцэрлэгийн зүгээс, улсынхын зүгээс ямарч тэр хүүхдийг өөр ямар нэгэн өөр төрлийн хүүхд гэж авч үзэхгүйгээр яг л энгийн хүүхдүүдтэй нь хамт байлгаад яг л идэлх өстой эрхийн идэлүүлээд яг л ямар орчинд хүүхд төсөж ин тэр орчинд нь өсөж байгаа нь бас аюу сайхан санагддаг. Тэгэхээр нөгөө өвчтөө хүүхдийн маань ээж аавд нь бас сэтгэлийн хувьд аюу сайхан гэрэлгээтэй болгож өгч байгаа юм л та. Хүүхд нь яг л энгийн хүүхчиг оролцоод бүхэл оролцдог арга хэмжээнд нь яг л энгийн хүүхдүүдтэй адилхан ингээ оролцоол. Тэгээ нөгөө эргэн тойрных нь хүүхдүүд тэр хүүхдийг огтхон ч өвчтөө гэж бодохгүй. Зүгээр л яг л энгийнээр харьцаад ингэдэг нь бол бас аюу сайхан юм шиг санагддаг. Тийм тэр талаараа бас их аа.
За Австрид. Ан ээч нэр хүүхдээ хэрхэн хүмүүжүүлдэг талаар ихэлсэн тий. Хүмүүжлийнхаа аваачтай сайхан болоо сайхан талаас нь. За намайг ан хүүхд тасарч болоо утсан байх тол нэг анзаарсан зүйл нь ээж авнар нь юу ч хутлаа ярьдаг юм бэл. Одоо жишээлбэл бид нар Монголд ингээ гадагшаа гарчаад тэрийг гээд ихтэй хутлаа яриад арга цаалаад хүүхдүүдтэй ойлгуулахын тулд нэг юм хутлаа хэлжэл аргалал гараад авдаг штэ. Орж ихтэй чихэр авдаг ч юм уу ингээл нэг аргалдаг штэ. Ерөөсө тэгдэггүй яг үнтэй хэлээд гардаг. Тэгээ хүүхд нь уйлаад ингээ тайвширахгүй байсан чинь бүр тайвшруулаад за баяртай одоо хайртай шүү гэж хэлээд бүх хүмүүс ингээ ардаа ингээ тайван үлдээгээд явдгийн байли ажилда. Тэрийг бол хамгийн түрүүнд олж харсан. Би одоо тэрийг хэрэгжүүлэх гээд гэртээ ол ер нь баг өдрө болгон үздэг. Хүүхд ингээл уйлаад үлдэх юм бол би тэр арыг заавал хэрэгэлдэг. Хэвжээж гардаг бүр санаа тэгж амардаг болсон. За дараагийн нэг арга нь гэх юм бол хүүхдүүдтэй тийм Монгол одоо манайхан шиг тийм их даалгавраар шахтдаг юм билэ. Ер нь л болж үл дуртай юм хэлгээл ингээл байлгаж байгаа. Заавал ёстой биш. Заавал тэр хүүхд амарлаг шилдэг байх ёстой биш. Заавал тэр хүүхэд их сургуульд асуурах ёстой аж биш. Заавал нөгөө 12 дугаар ангиа төгсөөд ээш авах ёстой аж биш те. 12 дугаар анги төгсгүйгээр тэр хүүхэд мэрэгчлээ болох боломж зөндөө байгаа. Тим тэр хүүхдээ заавал ёстой гэж шахтггүй. Тэр нь надад их таалагдсан. За дээрэс нь мэдээч ер нь Европ ихэнх орнууд ер нь адилхан л та юу хүүхд тэгээ уурлаж хашгирч загнах болон зодтдггүй. А хэрвээ одоо ээж нь ууртай хүүхдэн ч ууртай хамбал хоёр тал өөр өрөөнд ороод хоёлаа үдэ хагаад тайвширна гэхлээд тайвширх гэж хүлэн. За тэр цаг үргэлжлэн магадгүй хоног үргэлжлэн те 7 хоног үргэлжлэн. Тэгээ нэг тийм боломж гарахыг хүлээж жагаад хоорондоо ярилцаж тэр одоо үсэт байгаа асуудлыг шийддэг. Тэр нь бол маш их таалагдсан. За энээс бол сурах юм бол маш их байгаа. Тэрнээс бол ер нь бол төвчээр юм маш их сурах шаардлагатай юм байлаа. Дээрэс нь одоо нөгөө ялгуурлан гадуурхах тэр үзлийг бол ер нь хүүхдүүдтэй нэх яадгүй одоо өгдөггүй ер нь л болж өгвөл ямар ч орны үндэстэн байсан ялгуурлан гадуурхахгүй адилхан хүн гэдэг үүднээс нь авч ингэж харьцаж агараа гэдэг хүүхдтэй заа тийм байлаа одоо манайхан ч жишээлбэл бие Монгол хүн гэхэл ужуулчтай гаднаас ирж байгаа жуулчтай айтайгаан харьцдаг юм уу таагаа ингээл хятад хүн л бол муу хүн гэж тийм үү тийм байдлаар харьцдаг а тийм бол одоо шил австрал хэдий одоо цагаач нарт ч юм уу те гадны орныхын дургууч гэсэн тийм хүүхдтэй баг байгаас нь тийм үзээ язгах сэтгэлийг бол төр одоо ухамсарт нь би болгодгоо тэр хүүхд магадгүй өөрийнхөө амьдралынхаа туршлагат өсөж том болох процесста өөрөө тэрийг олж мэдэх баг тэрийг заавал хүүхд байхаас нь тэрийг одоо нүдэн дээр нийл гаргаж ч юм уу те тийм байдлаар бол хүүхдтэй нөлөөлдөг юм байлээ. За өөр одоо тодгаад хэлчихэр юм хоолны тал дээр дээрэс нь унтах, спортоор хичээлх энэ тал дээр маш сайн анхаардаг. Болж л өгвөл хүүхдүүдэд зөв хооллуулдаг манай хаша тийм замбраагүй ээж автайгаа ижилхэн хоол ингээл тийм мах шүлттэй хоол ингээл замбраагүй дүүлдэггүй. Дээрэс нь заавал идэхгүй хүүхдийг ид гэж шахтгүй тийм. Дээрэс нь өглөө яг босдог тогтмол цагтай, орой унтдаг тогтмол цагтай, амралтын өдрүүдээр хийдэг тогтмол зөвлөлтэй. Тэгэл спорт клубт явдаг бол зөвхөн нэг л клубт явна тийм олон юм нэг доор хийдгүү тэр нь хүүхдэд өөрт нь буцаагаад стресс үүснэ. Заавал тэрийг чадах ёстой биш те. Тэгэл ерөөсө 100% ер нь хүүхдийн юу хүсэж байгааг 81 тавьдаг тийм хүмүүстэй. Тэгээ бусад талаараа бол ер нь Японтай маш төстэй төвтэй ч гэсэн тийм. Би Туркийн талбайн нэмэлт нэг юм хэлээд нэг сонио юм байдаг шүү дээ. Эдний чинь нөгөө одоо жишээлбэл чи нэг юмний эзэн байлаа шүү дээ. Одоо төшөө нэг юмний эзэн байлаа. Тэр гэр бүлийн эцэг нь. Эзэн байхад хүүхэд нь одоо тэр аавын юуг ажлыг өвлөж авдаг тийм юу айгүй хэтэ. Тийм учраас одоо эрэгтэй хүүхдүүд нь ялангуяа 8 9 настай хасаа эхлээд тэр юунтай ажилдаг. Гэр бүлийнхаа тэр бизнест ажилдаг. Одоо юу хийж чинь ойдол байл ойдлоо хийж чинь. Тэр юунд ажилладаг. Тэгэл ерөөс нь 8 9 настайгаас эхлээд ажил хийгээд эхэлчдэг байхгүй. Гэхдээ сургуультаа сурна тэр чинь юугаараа одоо зуны амралт ч тийм амралтаараа энэ айгүй ажил хийдэг. Эрэгтэй хүүхдүүд ялангуяа тэгэнгүүт тийм эрэгтэй хүүхдүүд айгүй эрт нэг мөнгөний үнцнийг мэддэг болсон. Мөнгөний зарцуулалтыг мэддэг болсон. Тэгээд ажил хийх ямар байдгийг мэддэг болсон.
хөдөлмөрлжээч хүн ер нь юм алдгийн байна гэдэг. Ялангуяа эдний эрэгтэй хүүхдүүд бол тэр маш сайн ойлгоцсон байдаг зүрхэд. Бас олж шүү дээ. Гэхдээ нөгөө юу Европынхны хувьд болохоор нөгөө бага насны насан туршийн хүүхдүүд бас ажил хийх гэдэг нь ста байж болохгүй байлаа явчих тас. Наснаас нь эхэлдэг. Тэр нь нөгөө яа гэвэл магадгүй нөгөө 8 дугаар ангиа төгсчөөд одоо ахлах сургуулийн дунд ангиасаа цаашаа өргөжлүүлэх боломжгүй хүмүүс байна шүү дээ. Тэд нар чинь тэгэхээр чинь нөгөө энгийн мэрэгжлийн ангид орж болно. Тогооч ч юм уу те зөөгч, байрлагчин одоо юу ч тийм нарийн мэрэгжлээр сурах боломжтой. Тим хүмүүсүүдийг нарийн мэрэгжлээрээ сурангаа 3 жил ажлын байран дээр дадлах хийгээд тэгээд шалгалтаа өгөөд диплом аваа гэдэг боломжийг олгодог байхгүй. Тэгэхээр 16 наснаас зөвшөөрнө. Тэгтээ их цагаар биш. Тэр нь бол тэр хүүхдөд бол тийм одоо энгийн хүний авдаг 1700 евроны цалин бол өгөхгүй шүү дээ. Нэг 300, 400 гэдэг янз бүрээр эхэлнэ. Тэгэхээр 16 наснаас ол зуршөрдөг. Зя хятад хүүхдүүдийн хүмүүжлийн үед хавааштай сайн талууд нь ер нь анзаарч хахад. За би нэлээд одоо бодож суулаа. Нэлээд дуугач суулаа. За тэгэхээр Австрийн жишээн дээр за Японы жишээг бол би ярилтгүй. Япон бол үнэхээр таалагдчихэв. Австрийн жишээн дээр гэх юм бол арай нэг жоохон өөр юутай хүн хүүхдүүдийг за хятад болохоор ингэдэг юм хүүхдүүд цэцэрлэгт байхдаа юу яах вэ? Тоглох үед яг тоглох хэвээр гэдгээр нь авч үздэг. Тэр тэрийг заавал ингэдэг нөгөө нэг хүчлээл ингэж юм хийлгээл үсэг цаагаал ингэж чихэд өгдөг. Ер нь тоглох үедээ хүүхд тоглож явах хэвээр гээд харин цэцэрд сургуульд ороод эхлэнгүүтэл нь ачаалтай. Хятад бол асар их ачаалтай хичээлдэг. Ягаад гэвэл нэгт өрсөлдөөн ихтэй. Айгүй амар шахдаг. Тэр нь хүүхдэд нэг бодлоор одоо Монголын эцэгчүүд хуваагдсан гэдэг юм л хоёр ачаал ихтэй хоёр хүүхд хэцүүгээд а нөгөөд бол нөхөр ачаал ихтэй байж хүүхд ачаал томроо даадаг болдог гэдэг юм хоёр хуваагдсан гэдэг юм лээ. За хятад болох юм бол хүүхдүүдээ нэгт одоо нөгөө өрсөлдөөн ихтэй учраас тэр их хүн амтай өрсөлдөөн ихтэй учраас хүүхдүүд айгүй ачааллаар дарддаг. Нэгдүгээр ангиас нэг тайлбар өгсөн ингээл нүд нь тэр их заавал хичээлийн дундур заавал нэг юм дугуулсан секцэд хамрагдах хэвээр. А ерөөсөө одоо ингээл астер шиг ингээл хүснэр нь байлгаал те ачаал багтай эсвэл чи нэг дугуулсанд явахгүйсэн ч хамаагүй тийм ерөөсөө байхгүй. Давхар англи хэл үзэн англи хэлнээс гадна бүжиг юм уу дуу юм уу шатар юм уу одоо юу гэдгийг секс дугуулсан заавал явах хэвээр. Тэгэхээр ингээд ачаалаар нь хүсэхгүйсэн ч гэсэн зүгээр ерөөсөө л явах шаардлагатай. Тэд чинь нөгөө нэг хүүхдийнх нь тоонд бага учраас нэг юм уу хоёр хүүхдтэй байдаг учраас нөгөө төлөө бүр амар супер хүн болох гол хичээгээл. Одоо тэгтээ хэд ч чинь нөгөө нэг хүүхдийн юу байсан штэ. Нэг хүүхд одоо нэг айлын хүүхд гэсэн тиймэрхүү тим байж хагаад одоо сүүлийн 3 жилээс эхлээд тим байха болцсон. Нэг айл дахад нэгээс илүү хүүхдтэй байж болдог болцсон. Тим учраас одоо бол ерөнхийдөө нөгөө нэг одоо хэд ч нэг хүүхдтэй учраас нөгөө нэг хүүхдтэй суух гэж ингэсрээд л нөгөө нэг залуу улс хөвшүү улс тал руугаа ингээд болох гэсэн хөрчүүлэгтэй болоо залуучууд нь багасаад ч юм уу тэгсэл одоо нөгөө нэг ганц төрсөн хүүхэд нь айгүй ингээд нөгөө нэг айлын ганц хүүхэд ч юм бас айгүй ямар ч тийм амьдралгүй болчдөг зүгээр л нэг юм ганц хүүхэд ингээд ёртоочвол байж байгаа тийм баха ерсө болоод одоо ингээд хоёр дахь хүүхэдтэй хүлээж зөвшөрдөг болсон байхгүй тийм болохоор одоохондоо бол арай жоохон өөр систем рүү орж байгаа боловч ачаал айгүй ихтэй хүүхдэл ачаал ихтэй болчдөг а тэрний сайн юм нь болохоор арай жоохон хүүхд томроод ирэхээр мэдрэг нүү гэхээс тухайн үед хүүхдэд ачаалал дэлэхгүй ингээл амар хэцүү ингээд байгаад байдаг нь бол тухайн үед бол хэцүү а дараад нь бол өөр шимийн хүртдэг тийм хүчшээ зөндөдөг а хятад ээж нар өштэй те миний ажилласан юм би бас хүүхдэд нөгөө сургууль цэцэрлэг хүчжсэн болохоор хятад ээж нарыг юу ярьж байгаа хүүхдгээ яаж харцж байгааг нь сонсоход бол бас тийм амар зөөлөн байдаггүй хүүхдээ ингээл эрхлүүлэл ингэхгүй гэхдээ магтаалыг хийж харамлтгүй хүүхдээсээ би Монголд болохоор нөх хүүхдээс сургалт өгчөд бас хүүхдээ нөгөө эцэгчүүднээс нь сонсож байгаа эцэгчүүд нь ерөнхийдөө нэг юу яах шинжтэй хүүхдийг худлаа магтаад яад юм аа гэх шинжтэй юу гэсэн үг юм бэ жоохон хүүхдийг ч одоо худлаа магтаал хөргөөд нэ гэж байхгүй зарим үедээ зэмлэх юм байна гэхдээ хүүхдийг сурж авах үед нь магтах хэрэгтэй буруу бичсэн ч гэсэн миний юу ямар хөөрхөн бичээ вэ энийг жоох ингэ өөрчилжүүлжтэй ямар өөрхий юм бэ гэд ингэж магтахс юу хүү юу гэж шал буруу бичсэн байгаа хөхтийг хүү ямар зүв юм бэ гэж магтах биш штэ тэ тэгэхээр энийг ингэ арай нэг жоох юм ингэ ялга салахгүй болвол би одоо тэгж нөө бас хэлсэн хөхтийн ангийн ээж нарт нь хэлсэн байхгүй үгүй хөхт ингэ магтаж ягаараа та нар тэхэм хөхтөстэй онгрол хийгээд өгдөө шүү гэд хэлсэн чинь худлаа магт бол бас хэцүү гэж ингэж надад бас хэлсэн тэр нь болохоор яг хүний үйлдэл бодлын өөрийн асуудал гэхдээ бол миний хувьд бол хөхтөө хүмүүжлэх арга нь өөр тэдний хувьд бол бас өөр л байсан л байна л та тэгж л ойлгож байна аа тийм байт юм бэлээ хэт дэжнэр бол чанга тэгтээ тэр нь шо амьдралд нь хэрэг болдог тийм байт за энэ дээр нэг нэмээд хэлэхэд швед ээжүүдийн швед одоо
Тийм. Шивэдийн талаараа яриаг. Би нөгөө нэг яг одоо нөгөө бага насны цэцэрлэгийн чиг сургуулийн хөгч шивэдэд байхгүй болохоор бас зарим юмыг сайн мэдхгүй. Гэтэ а миний маш сайн мэдх нэг зүйл бол а мөнгө санхүүхийн тал дээр хүүхдийг бүр багаас нь эхлээд яг тухайн насанд нь тохирсон хэмжээгээр мөнгө өгдөг. Цаанаас нь. А улсаас угаас ээж авт мөнгө өгдөг штэ. Сар болгон хүүхдийн мөнгө өгж байгаа. Тэгэхээр нөх хүүхд чинь жоохон хүүхдэд бол мэдхгүй. Жоохон ухаан ороод ирэхлээр шууд ээж аваасаа мөнгө нэгтэг. Ихэнх ээж аваад хүүхдийнхаа мөнгөийг шууд хадгаламжинд тгээ хадгалаад яг насанд хүрэхээр нөгдөг. Эсвэл нөгөө ээж аав нь тухайн мөнгөийг нэг өрт нөгдөг. Улсын хүс ягаад гэвэл нөгөө ээж аав нь яг л улс тэр хүүхдэд зориулж өгч хаад өөртөө аваад идэ дуугаад чадахгүй штэ. Тэгээ хүүхд нь жоохон ухаан ороод ирэхлээр ээж аваасаа шууд мөнгө асуудаг. Миний мөнгө хана байнаа. Уулс надад мөнгө өгдөг үсттэй ч гэдэм үү те. Тийм учраас яг нөх хүүхдэд 7 өнөг 7-7 өнөгөр мөнгө нөхт юм билэ. За чи 7 өнөгт ингээ 20 корон тэргээл бүр багаас нь эхлээл. Тэг нөгөө 20 коронороо нөгөө өгдөг чи 7 өнөгт юу их өөрөө шийднэ. Тэг ээж нь хэлдэг чи хүссэн юм аваараа гэхдээ чиний 7 өнөг л хэрэглэнэ. Би дараа 7 өнөгт чам дахиад 20 корон өгнө. Чи өөрөө хүссэн юм гээрэ. Тэгтээ ямар ч гэсэн мөнгөө дууссан гээрэл би чамд өгч чадахгүй шүү. Энэ бол ингээ чиний лимит гэд хэлчтэй юм л. Тэгэхээр нөгөө өгдөг чи эхлээд 20 коронороо дураараас нь хүссэн юм аваад дуусаад мөнгөгүй явж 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 амар хэцүү байдалд байж ажиж гаад найз нар мөнгөтэй байгаа гэдэг өөрөө мөнгөгүй ч юм уу те. Ингээд бүр багасаа нөө мөнгийг ихний хэд үедээ туйлж туйлж байгаа сүүл рүүгээ ингээ өөрөө мөнгөө цуглуулдаг болоод мөнгөнийхөө хэрэгцээг мэддэг болоод ингээ томрох тусмаа нөө мөнгөнийх нь хэмжээг нэмээд хэдэм билээ 50 корон болоод талаа сүлдээ 100 корон гээд тэнгууд нөө нэг жоохон томроод ирсэн охтууд чинь жишээл нөр амны нэг гоо сайхны юм аа муу авч эхлээл тэгэл мөнгөө цуглуулаад ховц мууц авч эхлээл тэгэл өөрийнхөө би энэ сарынхаа мөнгөөрөө тийм юм авах гэж байгаа тэгэхээр дараа сарынхаа мөнгөөр тэгнэмэг ингээд ингээд нөө мөнгөтэй хайртаа сурцсан хөвгт чинь бүр томроод ихлээр ингээд айгүй хариуцлагатай болчтой юм лээ. Тэгэд энэ бас айггүй зүгээр санагдаа. Тэгээд тэр нь зургатаар ингээд айгүй их гардаг. Жишээлбэл ингээд зургатын өглөөний хөтөлбөр гээл гарлаа гэхэд өглөөний хөтөлбөрийн нэг 5 минутанд мэрэгшлийн одоо энэ хүүхдийн хүмүүжлийн мэрэгшлийн хүмүүс нь ингээд самбар дээр бүр ингээд эцэгтэн зааж өгдөг. За та одоо ингээд хүүхдтэй мөнгө хүүхдэд ингэж ингэж өгөөрэй. Хүүхдэд ингэж ингэж яагаарэ гэдгийг бүр ингээд ямар ч хугаалахаар ингээд тайлбарлаад тэг ингээд самбар дээр зураад ингээд за та 500 корон өгч гээ нү энэ юм гэж гээ нү их мөнгө өгөх юм бол хүүхдэд чи ийм аюултай хүүхдэд чинь магадгүй хартай юм гэх юм уу. Одоо бор юмд ингэж магадгүй. Тэгэхээр та ингээд нас нь тохирсон мөнгө өгөөрэй. Иннээс илүү тэтэс тэд насны бити өгөөрэй ч гэдэм юм. Ингээд амар тайлбарладаг. Тэгэл тэрүүнийг нь үзэл өө яана бүр ингэх байсан юм уу гэл. А тэгээд юу гарна? Яруусын нөө телевизээр бол амар их тийм нэг уур суртал хавуулах хүмүүж лэмнүүдэг амар талт хэлбэрээр ил хэлбэрээр хийж идэг. Тэрөөсө өглөөний тэр нөө хөтөлбөрийг бараг хүм болгон бараг үздэг. Тэгэд яг тэрнээр цоолттай нэг 5-10 минутыг хүүхдийн тухай ярьдаг. Тэгээ тэр нь болохоор мэрэгжлийн хүүхдийн сэтгэл судлаач ирж ярина. Хүүхдийн сэтгэл зүйн хямралын тухай ярина. Мөнгө зарцуулалтын тухай ярина. Хүүхэд эцэг эхчүүд хоорондоо яаж холбогдож харилцах вэ тэрийг ярина гэд. Тэгээ энэ нь ингээд давхар эцэг ихтэй ингээд өөрийнх нь хувь хүний нөгөө боловсрал хүмүүжл олохоос гадна улсаас нь ингээд зааж өгөөд иддик бэр цаанаас нь нөгөө хүүхдийн кинонуудаас идэв штэ нөгөө бүр цаг болгон тогтмол гардаг сериал кино байдаг штэ хүүхдийн тэр нь хүртэл бүр яг хүмүүжл хүүхдээ хүмүүжл зориулсан кино тийм тэгээд тэр хүүхдийн яг үздэг тэр нөгөө кинонд чинь солио өөр идэм билээ штэ би нэг масаж чуу таадис хараа одоо нөгөө Монголд нэг хүүхдийн 20 мянга л өгөөд идэв штэ тий тэр бас их сонир манад яг ингээд нэг 22 мянга л жилийн нэг 240 мянга болчтой штэ тэр би авахгүй байж байгаад нэг мартцсан байд юм билээ тэгтээ тэр ингээд нэг 20 мянган цаас өгвөл заримд нь сүултээ бүр өгөн нөхгөөгээ тулаалсан штэ тий тэгвэл өөр усуудад ямар идэм бол одоо чи шивэдэд хятадд бол нэг тий хүүхдийн тэтгэмжийн мөнгө энэ гэж нэг байгаад идэг бах А дуу тоостер ямар байд юм бол тэрийг юу байх уу? Бага. Австарт хүүхэд төрөөд 0 одоо төрлөө штэ. Төрөл одоо амьдрын суух виз таасан бол оюутан хүний хүүхдчээс хамаагүй. Тэр улсад амьдрах визтэй л бол бүх хүмүүс аав. Европын холбооны иргэн байсан ч олно. Австрал улсад л амьдрах хэрэгтэй бол. Тэгээ одоо Монгол Монголыг бодвол ингээ өөр эдийн засгтай өөр одоо ингээл одоо дотоодын нийт бүтээгдэхүүний өндөртэй улсууд гэх юм бол одоо яг Монгол мөнгөөр бол одоо бараг хэд багцал хэд байх вэ сарын? Сарын Монгол мөнгөөр бол би яг мэдгүй нэг 600-аад мянган төгрөг хаа. Сарын нэг хүүхдийн. А яг евроогоор бодох юм бол мана жишээлбэл бага охин бол нэг 186 евро. Том хүү болгоо нэг 190 евро. Тэгээд энийг 18-наас хүртэл аавна. Гэхдээ дахиад нэмэгдээд хэрвээ тэр хүүхэд 18-наас хүрчээд ихтэй сургууль сураагүй одоо үргэлжлээд мэрэгжил дээшлүүлэх юм уу юм боловсролын юм хийгээгүй яваагүй бол тэр хүүхэд нөгөө
жижиг хэмжээний мэрэгжил олох сургалтын одоо сургууль сурч байна. Тэр хугацаанда нөгөө улсад 7-гийн 40 цаг ажиллаад нөгөө компаниасаа 300-аас 400 евро авч идэх учраас тэрэн чин дахиад дэмжлэг үзүүлээд яг тэр сар болгоон олгодог мөнгө нь 21 нас хүртэл нь өгдөг. Тэр нь бол хамгийн дээдл нь 190 евро, хамгийн доотл нь 186 евро байдаг. Тухайн улсын иргэн багстай юу тэр нь заавал? Үгүй. Тухайн улсад байнгын оршин суудаг визтэй байх хэрэгтэй. Тийм. Гэхдээ эцэг их нь тухайн улсад одоо өөрөө биш хүүхд нь ч визтэй, эцэг их нь ч тухайн улсад татвар төлөгч байнгын оршин суух визтэй байх хэрэгтэй. Шведэд яа гэвэл Шведэд Австрид ер нь амар айтлаг. 18 нас хүртэл мөнгө авах нэг ойролцоо 1500 коронтерт. А тэгвэл 18 нас хүрчээд 20-д нас хүртлээ. Өөрөө ажилд орон ортлоо, өөрөө өөрийгөө тэжээдэг чадан болон болтлоо. Тэтгэмжүүд авна. А дээрээс нь бас нэг боломж байгаа. Тэр нь оюутны зээл. Тэр одоо нөгөө тэтгэмж зээлүүд нь маш бага хөхтэй. Тэгээ тэр хүн 150,000 корон, 500,000 корон хүртэл өөрөө зээлэх боломжтой. Эргүүлээд тий, тэгээ тэрүүнийгээ тухайн үедээ төлөхгүй байжгаад 5 жилийн дараанаас төлж мөлж эхэлж болдог. Тий. Тэгэхээр ерөөсөө л тэр хүнийг 20-д хүртлээ ингээд ажилтай, амьдралтай болон болтон тухайн улсна чамд ингээд бүхэл боломжийг өгье гэж яг л нэг ийм системтэй байд юм бэ нэлээ. Тэгвэл одоо манайхан ингээд юм болоё. Одоо ингээд усаас ингээд сар болгоо мөнгө өгөөд авч та Монгол төлөвтнүүд ингээд сар болгоо 20,000 төгрөг хөөхтэй тэгэл заримд нь өгөөл заримд нь өгөхгүй гэд ингээд сүүлд яаж өгч байгааг би бол мэдэхгүй байна. Гэтэ одоо ингээд өгч байгаа 20,000 төгрөг бол Монгол одоо сарын хугацаанд хөөхтэй хэрэглэгдэх химжээ мөн үү биш үү гэж бас амар сонирн шүү дээ. Тэгээд тэр 20,000 чинь болохоор одоо чихэл манай хөт 20,000 таа сасагдсан байхгүй юу. Тэгээд 20,000-ыг буцаагаад авахын тулд нөгөө нэг телевиздээ телевизгүй юутай явуугүй гэдээ одоо өөртөө ажиллахгүй гэдгээ орлогогүй гэдгээ батал гэж байгаа байхгүй тий. Тэгэхээр одоо би чихэл хөөхтдээ 20,000 төгрөний сар алгаа авахын тулд би орлогогүй ажил хийдэггүй гэдгээ одоо баталж ийж тэр нөгөө юу нас зөвшөөрч надад өгөх юм байна л да. Тэгэхээр чи ингээд шал хутлаа байгаа байхгүй тий чи ямар ч боломжгүй. 20,000 авч исэн хүмүүс чинь тэр тухайн үеийн шийдвэрээр тасалбар болон гутлаа. Тэгэл өгөхөө болоо. Тэр чигээрээ. Тэр чигтээ орох. Ой, тэр өнгөт телевиз энтер бүртэл хамаатан мө тэ. Угаалгын машин, өнгөт телевиз, машин, өөр үлээ компьютер янз бүр юмтай бол өгөхгүй нэрэ. Ямар сайн. Тэнгүүтээ одоо чинь жишээлбэл Монголын одоо нүг одоо өртөгч өндөр гэхэд сар болгоны 20,000 өгөөд байгаа. Яг энийг юу ч хэвгүй бизнес мэдээж нэг бодлын дээрэлтэй. Гэхдээ өгж байгаа мөнгөөр мань юу авч болох вэ гэдэг тийм одоо жишээлхэн ямар ч баг тэнэ хүнч бодоод үзэхэд хоол байтгаа юу ингэж бодохоор хараа. 20,000 төгрөг сар болгон өгж байхаар зүгээр сургуулийнхаа хүүхдүүдийг автобусанд өмгөө явуулдаг л болгоч. Тэр бол хамгийн том юу аахгүй миний бодлол тий. Тэр хамгийн амьдралтаа дээрэс нь эцэг эхчүүдийн ачааг маш хөнгөлөх байхгүй ч. Эсвэл ядаж бүх хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулчих хэрэгтэй байхгүй тий. Бүх хүүхдүүдийг хүссэн хүн болгон цэцэрлэг сургуульд явдаг. Сургуулаа явуулаад байгаа гэхэлээ тэгэл цэцэрлэг нь хөрөлцөхгүй л байгаа байхгүй тий. Түнсэрш цэцэрлэг хангалттай байгаад тэр хүүхд төр суглаа муглаа бол ямар ч асуудалгүй л байна. Хүүхэд цэцэрлэгт явна гэдэг чинь гэр бүлийн хоёр хоёулаа ажил хийх боломжтой. Тэгэхэр чи амжиргаан дээршлэн ятуурал багсны чи амар айгүй эрэг талтай байхгүй тий. Хүүхэд цэцэрлэг төгч чадахгүй чин гэртээ сууштай ажиллаа хийж чадахгүй гээл ятуур нь улам л нэмэгдэн суттай шүү дээ. Юу ялт ч өнөө төрк нөгөө нэг шашин өөр улс болохоор хүүхдийн хүмүүжил төр болохоор бас нэмэлт нэг юм хэлэхэд одоо нөгөө нэг эднэр чин нөгөө мөргөл оо короны судраа чин бүр жоохноос нь судлалдаг байхгүй. Тэгэхээр тэрийг та нар юу гэж бодож байна? 10 жилд нь заадаг юм болоо яа гэм бол тийм сонирхол байдаг тэр мэд. Яа гэм бол тэр яа. Тэр одоо хичээлдээ сууж байгаа л яг нөгөө нэг мөргөлийнхөө цагийн үеэр хичээлдээ сууж байгаа мөргөлийн цагийн үеэр нь хамтдаа хийдэг өгтэй. Тэр хүүхдүүд яг тэр короны судраа тэр хичээлгээ хаажгаар юу яаж судлдаг юм бол хаан судлдаг яа гэдгийг тэр юм л хөө. Австрийг бол би мэднэ. Австрик ол мэс. Түркэд айгуул бол шашны сургуул нь өөр байдаг бах. Тустай байдаг бах. Тэгэхээр ерөөсөө тэр Кураны судрыг одоо муслим шинтэй хүүхэд болгон тэр сурах судлах ёстой гэж үздэг. Тэгэхээр 10 жилийн нөгөө яг тэр нөгөө програмда болохлээр зэрэг тэр байдаг байхгүй. Тэгэнгүүтээ нөгөө 100 хичээл амардаг. Тэгээд хичээл амрангууд одоо нөгөө яг энэ муслим шишэндээ бүр орцсон гэр бүлүүд байгаа шүү дээ. Тэд нар чинь нөгөө юунда хичээл цаадаг. Одоо нэг нөгөө сүмд байгаа ч гэдэг юм гээд. Энд бас хүүхдүүд тэр Кураны
содрыг судалдаг хичээл зааж өгдөг тэнд цоны амралтаа. А тэнд очиод одоо ёстой ч ингээд нөгөө хүүхдүүд чинь альчуураа эрэгтэй хүүхдүүд нөхдүүд нь дэвсдэг албан молбоо аваад судраа аваад тэгээд цүнхнүүд нь нөгөө одоо эдний даавн цүнх байгаа зүтэй нэг ирээ тэрийгээ өөрөөд яг тэр руугаа явж очиж сурдаг судалдаг. Хичээлийн програмд нь яг байдаггүй юм байна л да. Монголын одоо нөгөө нэг юу шиг ахгүй. Монголын нөгөө монтөрк сурулж штэ тий. Тэрний хичээлийн програмд ямар ч тийм мусульманы шашны албагдлалтай нэг ч ширхэг юм байдаггүй. Бүр зөв нэр өвсний чинээч байдаггүй. Тэгэхээр яг тэрэн шиг л боловсролын системд нь ерөөсөө тийм шашны юм байхгүй мөртлөнгөө өссөн. Тэгэхээр зэрэг би ойлгохтой энэ ч оцсон. Ер нь хүүхэд боловсрол эзэмшж байхтай бас энэ хичнээн шашиндаа орцсон орно гэсэн эзэмших ёстой албан ёсны боловсролыг бол ерөнхий боловсролын сургуулиас тэрийг олж авах хэвээр харин одоо нүү одоо жишээлбэл муслим шишэнтэй бүр амар мөрөгдөг хүмүүс байхад зүгээр би муслим шишэнтэй тэгтээ нөгөө очиж залбирал хийдгүү хүмүүс тэр байгаа штэ тийм мөний хүүхдүүд бол заавал тэр нөгөө чамд очиод тэнхээл тий. За тэгэд өнөөдөр би бас нөгөө нэг өргөжлүүлэг эмгтээчүүдийн талаар ярина гэж бодчихсон чинь цаг маань остой нэр амар явж байна. Тэг зөвхөн хүүхдийн талаар л нөгөө олон орны тухай ингээд сонсоор байтал бидний цаг нэлээ авсан. Тэгэхээр одоо өргөжлүүлээд хүүхдийн талаар нэг хідэн асуултаа гял асуугаад тэгээд ерөөд өнөөдрийнхээ подкастыг өндөрлөе. Тэгтээ өндөрлөх арай хараахан болоог байгаа. Би тэгээд өнөөдөр албаар ингэж утсан. Бүх зүйлээ яаж дууснаа дараа аль улсаас хэн гэдэг ямар хүн байсныг нь танилцуулах юм бол илүү сонирхолтой байх гэж бодсон. Тэгээ подкаст маань эхлэх болгондо тэрний тэр байна аа, тийм орноос тийм жимчиг тийм үнгээ төрүүлж хилдэг. Тэгээ өнөөдөр албаар дөрмийг ивдээ аа төгсгэлт нь. Тэгээд одоо миний нэг гайхаад байгаа юм нь юу байна л та? Аа эрэгтэй эмэгтэй хүүхдийн одоо нэг хүйсийн ялгарлал сургуульд нь байдггүй. Жишээлбэл одоо Туркэд юу байгаа юу? Эмэгтэй хүүхдүүд яг 10 жилийн одоо ингээ бүрэн ямар ч асуудалгүй ялгарлалгүй төгсгөө. Эрэгтэй эмэгтэй хоёр хүүхд нэг ширээнд нэг ингээд ангид суудаг юм уу? Тэг, ер нь олол одоо хууч үед олол эднэр ч эмэгтэй хүмүүс бичиг үсэг сурах дайраа томроод тиймээс шүү дээ. Одоо Ататурк гээд тэр гарч ирээд л ерөөсөө одоо манай Сүхбаатар шиг л 1920 банахта бас совьсгал нь ойролцоо юм билээ 21 он билүү 22 он байт юм билээ эднийх би бас санахгүй. Тэгээд эмэгтэй хүүхдүүд суралцах боломжтой сурч болно гэд тэгтээ бичиг үсэг сурч олно гэж тэрийг яатсан байхгүй нээс анх тэгж яасан. Тэнгүүтээ дараад нэг хэсэг бас нөгөө их сургуульд одоо альчуураа тайл хичээлдээ суу. За тэнгүүтээ тайлахгүй бол их сургууль суралцах боломжгүй тийм байсан. Одоо буцаад альчууртай. Одоо бол альчууртай, альчургууч их сургуультаа сурч болно. Тийм байсан. А 10 жилийн сургуульд болохоор зэрэг альчууртай, альчургууч бүгд л сурч. Ер нь тэгтээ бүр жоохон хүүхдүүд нь бол актер бас нэг тийм альчуур зүгээр таахгүй. Яг жоохон нөгөө нэг жоохон охтууд жоохон өсөөд ирэхээр альчуур. Тэгээ өөрсдөө л одоо тэр гэр бүлээс л шалтгаалдаг. Гэр бүлийн хаянаас. Тэрнээс одоо тийм амар ялгуурлан гадвал чи одоо эрэгтэй хүүхэд чи эмэгтэй хүүхэд гэж сургуулийн орчинд одоо цэцэрлэгийн орчинд тийм ямар ч гад ялгуурлан гадрах юм байхгүй. Нөгөө төвшөөг яав нөгөө нэг эмэгтэйтэй зураг авах гэсэн чи нөгөө эрэгтэй нөгөө чи болохгүй энэ төр гэсэн шүү дээ. Тэгэхээр нь би бүр шууд ингээд тийм ерөөсөө хөөхчихсэн шүү дээ. Тэр чинь арабууд байсан шүү дээ. Мусульманчууд л да. Аа. Бас мусульманчууд бас нөгөө эмэгтэй эрэгтэй хоорондоо бас ойртой сууж болохгүй хурж болохгүй гэдэг юм уу. Тэгэнгүүтлээ зөвхөн эрэгтэйчүүд нэг ангич гэдэг юм уу. Бас тийм юм болоо гэж айхгүй юу? А ганцхараа бүтгэлтгэнүү турк салууд ирчүүч гэсэн айтлан ш тодо жишээлбэл бүр гурван цанд дээр мэдээ үтчихсэн чинь цуг авчихсан одоо их нэрлүүн нэг залуу ингээд харлаа гэд нэг амар уурлаад бүр цотон болчихсон. Ер нь олоод нэг амар тийм эдний альчууртаа хүүхнүүд ер нь эмгтэй хүмүүс рүү амар удаан хараал энэ тэрэг тэгэхээр ямарсан хүүхдүүдийн дунд бол ямар нэг ялгарлал бол байхгүй. Австрал улсын хувьд бол ямар ч асуудал байхгүй. Австрал ямар ч асуудал байхгүй. А гэхдээ хүүхдүүд нь өөрсдөө жоохон тийм юм гарах гэдэг. Нөгөө сүүлийн үед аюух нэг асуудалтай байгаа. Заач асуудалтай байгаа. Тэгэл эцгийнх нь магадгүй мэдээгээр ч юм ингээл жоохон жоохон сонсдог л байх. Тэгэл заримдаа австрал хүмүүстэй ингээл уулзахаар хитрхийн гадаад хүмүүс байгаа. Гадаад хүмүүсийн хүүхдүүд явж байгаа цэцэрлэг сургуульд хүүхдүүдээ явуулмаргүй.
хувийн сургалт явуулмаар байна гэгээ ярьдаг маш их. Одоо манай ажлын бүхэл баг австрын хүмүүс тийм яриатай байдаг. Эцэг гадаад хүмүүстэй ялгарлаа. Тий, ядаад гадаад хүмүүстэй ялгарлаа. Одоо шашин шүтлэхэр нь л би бол нийгмийн гарал өгсө шашин шүтлээ. Тэрнээс айр сөнгөр нь тэр бол цэвэр нөгөө нэг цагаач нарын асуудалтай л холбоотой. Яг энэ одоогор үсэт байгаа эмэг замраагүй байдалтай холбоотой. Бусдаар бол эмэгтэйгээ доогоо байх ба харин тэр тусмаа эмэгтэй хүүхдээ бүр дээш нь хүндэтгдэг тий. Хятадд болохоор ингэ хятадд ч нөгөө нэг ганц хүүхдийн хувьтай байж аа айгүй олон жил болсон болохоор нөх хүн амын өсөлтөөс зогсох гээд аа тийм болохоор нөгөө ганц хүүхдийн эрэгтэй хүүхд байгаасаа гэж аяг хүсдэг. Аа тэгэнгүүтээ эрэгтэй хүүхдүүд илүү давмгаа болсон чи сүултээ нөгөө түн явсаар явсаар дамжирсаар эрэгтэй нь илүү болоод нөгөө хүүхдийн суух эмэгтэй хүнийхэн тоон багасаад нэг юм болตก болохоос ш хизээч нөгөө одоо анги хоорондоо хүн хоорондоо эрэгтэй төрчлөө эмэгтэй төрчлөө чи эрэгтэй би эмэгтэй гэсэн ямар ч ялгарл байдаг. Имэгтэйгээ дорд үзэх юм. Дорд үзэх тийм байхгүй. Харин даа ялангуяа бүр ингэдэ хиттийн урд зэсхэр болох юм бол имэгтэй хүний хитрхийн хүндлснээс болоод имэгтэй нь жоохон эрэгтэйгээ дарангуулах маягтай. А хойд нутгийн хүмүүс болохоро эрэгтэй нь имэгтэйгээ жоохон дарангуулах маягтай. Зүгээр тийм лээд болохос ч хизээч нэг тийм бүр ингэ огт ялгарлцсан тийм болоо огт байдаггүй. Аха. За Японы хувьд хүйсийн одоо тэгшвэр юу гэдэлээ одоо нөө эрэгтэй тэгш бус юм байдал байх бол байх тий. Ер нь ямар гэдэм бол сургуулийн насны хүүхдүүд дотор бол тэгж нэг айхтар чи эрэгтэй эмэгтэй гэдэг тэгж ялгарсан юм. Одоогор бол нэг анзаарчихсан юм байдгүй юм. Гэхдээ бол Японы хүмүүс мэдэн штт те ер нь амиа орлолт морлолт тэгээд тими талаараа бол дэлхийд бас тэргүүлдэг болсон. Тэгээд тэр амиа хорлож байгаа насныхны хязгаар нь гэсэндээ ер нь жоохон сургуулийн насны хүүхдүүд байх магадлал их өндөртэй. Тэр нь голцоо ихтэй ахлах сургуулийн ч юм уу донд сургуулийн хүүхдүүд тэр том одоо суурин том хотуудт нь ч байдаг юм уу жоохон тийм хүүхдүүд хоорондоо нэг нэг одоо би физиологийн хувьд ямар нэгэн дарамт шахалт үзүүлэхгүй ч гэсэн сэтгэл зүйнх нь хувьд бол бас нэг гадуурхаж баяхтайгаар эсвэл нэг жоохон юм дээр тэр хүүхдээ сэтгэл санаагаар унгаахч байх тийм юм бол байдаг гэж айгүй сонссон. Тэгээд тэрнээсээ болоод хүүхдүүд нь янз бүрийн асуудал гаргацдаг. Тэр нь бол шууд амиа орлох байх жишээтэй. Тийм аюултай юм бол сонсогдтгийн мерсэр ингээд телевиз радиогаар сонсогдно тийм талын юм бол байна. Аа яг одоо ингээд бага насны хүүхдүүд дээр харж ахтуул ямар ч тийм эрэгтэй эмэгтэй хүүхдийн чи би гэсэн юм анзаардтгүй хэрвээ ямар нэгэн хүүхдийнх нь бэйд ямар нэг юм учруулах хоорондоо ямар нэг асуудал гарах юм бол одоо шууд сургуулаас нэцэг ихтэй холбогдох тэр асуудал гаргасан хоёр хүүхдийн эцэг эхчүүд хоорондоо уулзах тэгээд бүр асуудлыг маш дорно шийдвэрлэж тэр хүүхдүүдийн асуудлыг зохицуулдаг тэгээд нэг нэг ялгуурлах хэмээг нь бол байхгүй байхыг шаарддаг сургууль мэдээ чирэг гэхдээ хүүхдүүд ямар гэр бүл төсөж байгаа ямар байхаас шалтгаалан хоорондын харилцаанд нас ёо үсгэн тодорхойгүй тийм байдал гардыг юм шиг байгаа. А гэхдээ Японч угаасаа эцгийн эрэгтэй бас ноёрхсон юм шиг улс учраас ер нь юм шигч биш ер нь тийм улс учраас удирдах албан дээр ч ямарваа нэгэн ажлын дээд албан тушаалт нь бол эрэгтэй хүн давмгаалсан байдаг. Айлч газар нь очисон байсан. Ер нь одоо бүх эмнэлгүүдээр нь ороод үтсэн ч тэр эмэгтэйчүүдийнх нь эмч нь хүртэлэр нэмэгтэй эмч байх тохиол маш ховор. За ихтэй сургуулиудынх нь багш нарынх нь тоог харьцуулаад үзэх юм бол эмэгтэй багшийнх нь тоо маш бага. За хувьчилж үзэх юм бол за одоо сүүлийн жилүүдэд бол бас харьцангуй парламенттэй эмэгтэй гишүүдийг оруулж байх жишээтэйгэр. Гэхдээ л ер нь эмэгтэй хүний карьер бол эрэгтэй хүнтэй харьцуулахад харьцангуй бага. Жохон доогор байдаг гэж харагддаг. Ян зүрийн ингээд сургуулиудынх нь, их сургуулиудынх нь ч тэр дунд сургууль, ахлах сургуулийнх нь ч тэр сургууль болгонд ингээд ян зүрийн спортын багууд байна, клубүүд хичээлэн тэрэн дээр юу н хараад байхад эмэгтэй хүүхдүүд л тэр туслах ажлыг хийгээд л ус зөөгөөд л ингээд алчуур малчуурын барайд л ингээд нэг иймэрхүү нэг юм үйлчлэгээний байдалд юу н эмэгтэй хүн илүүтэй их харагдчихэдэг. Тэгээд ямар ч байгууллагад нь орсон үүдний одоо хүмүүс нь эмэгтэй хүмүүс байх ямар нэгэн тийм бичиг цаасны жижиг юм одоо нарийн бичиг мэтээ тиймэрхүү юм байдалд эмэгтэй хүмүүс нь илүү их харагддгийг. Тэгээд дарга нар нь эрэгтэй хүмүүс байх жишээтэйгэр. Юу н тийж анзаардаг Японд. Тэгэхээр би бол Японыг бол харцсангу эцгийн эрэгтэй ясна ойрхсан эр хүн нэлээд жоохон давмгалцсан юм уу гэж анзаардгийн. Гэхдээ гэр бүлийн харилцаан дээрээс нь харахаар одоо ингээд залуучуудын ч гэсэн ингээ харахаар бол эмэгтэй хүнд давуу эрх нь байгаа харагддгийн. Санхүүгийн эрх мэдлэн тэр гэр бүлийн хувь санхүүгийн эрх мэдлэн эмэгтэй хүнд ч бас байгаа юм шиг л харагддгийн. Гэхдээ Түркэд болохоор зэрэг одоо нөх эхнэрүүд нэг ажил хийхгүй байгаа шүү дээ. Тэгэл
мөнгө зарцуулах одоо тэр санхүүгийн юу бол бүрэн хүртээдэг. Тэгээд хараа тэгсэн мөрчлээ ингээд одоо жишээлбэл гэр бүлийн байдал дээр одоо төрөх хүүхнүүд одоо хүүхдүүд дээр ярьж байгаа шүү дээ эмэгтэй хүүхэд ихтэйчл одоо тэр айлын эрэгтэй дүүжин эрэгтэй ах нь бах юм бол тэдний хайжууд бол хамаагүй одоо эрэг мэдл багтай байхгүй яг ёс заншлаараа ийм байгаа ч гэсэн айгүй сонин хуультай хэрвээ нэг гэр бүл эмэгтэй хүүхэд байлаа шүү дээ. Одоо эмэгтэй хүүхэд байлаа гэхэд тэр аав ажил хийж байгаа. Ажил хийгээд дуустаа татвар төлж байгаа. Тэр аавы ажиллах хугацаа дуусаад тэр аав нас барлаа гэхэд эмэгтэй хүүхэдэд нь юу гин нүгэн. Одоо нөгөө тэтгэврийн мөнгө гэдэг ааш шүү дээ. Тэр өөхгүй эмэгтэй охинтой бол охинд нь нүгэн. Тэгээд яг ингээд төрхийн харахаар эмгтээчүүдийн хайрхийг нэг амар боомлцсон юм шиг муслим шинтэ одоо тэгсэн мөртлөө яг тийм хууль эрх зүгээрээ эмгтээ хүмүүсийг амар сайн бүр дэмжиж өгсөн байхгүй. Тэгээд тэр мөнгийг одоо тэр хүү эмгтээ хүнтэй суудлаа авна. Хүнтэй суучл өгөхгүй. Яагад үл тэр эмгтээ харах хүм гараад ирсэн учраас а хүнтэй суухгүй болвол тэгээл тэр насаараа тэр аавгаа юугаас одоо засгаас нүгч аваад тэр мөнгөийг аваад одоо тийч амьдэрч байгаа эмгтээ ч зөндөө байдаг. За баярлаа. За тэг өнөөдөр бас та маш олон талаас нь асуух гэж хичээлээ. Гэвч цаг маань зөте амар товчхон богинохан байла. За тэгээ одоо сүүлийн асуулт болохоор яг дундаа тавьчих. Тэгээд төрүүлээд хариулах нь төрүүлээд. Тэр болохоор одоо хэдүүлээ Монгол руугаа эргээд орцгоё. Орон орны талаар ярьлаа, харьцууллаа. Одоо манай сансгчид бас харьцуулаад төсөөлөд ботсон байх. За тэгээд авахыгаа аваад гихийгээ гээгээд хамгийн гол нь одоо бидний сансмаар байгаа зүйл нь тоон тухайн орнуудад олон жил амьдарсан монгол эмэгтэйчүүд Монгол улсынхаа одоо хүмүүжлийн талаас монголчуудынхаа давуу тал тэр талаас нь бас хүний нутагт байж байгаа та манай монголчууд ч бас манай монгол юу нэн дээр юм байна да гэх хүний нутагт нэг харьцуулт ихтэй тэр талаас нь бас нэг сайхан сонсоод гоё позитив төгсгэе подкаст нь манай монгол хүмүүс за төрөх хүмүүстэй харьцуулах юм бол штэ айгуу тийм чадвартай маш чадвартай монгол хүмүүс ажиллаач хий чин хүүхдээ чаарч чин бүх юмээ амжуул чаддаг хоёр Монгол эмэгтэйчүүд ирчүүдэд маш хүндэлдэг. Одоо малгай бүсийн доошин тавьдгөө ч юм уу те. Ирхтөө маш хүндэлдэг. А төрх хүүхнүүд яг үнэндээ ингээл нөгөө нэг одоо өөртөө нөгөө нэг хамгийн юм хязгаарлалцсан байдлын юм шиг мөртлөө сэтгэлээсээ ингэж нөгөө ер нь хөрөө хайрлалтгүй сэтгэлээсээ хүний хизээч хайрлалтгүй. Төрх хүүхнүүдийн анзаарчихсан юм тийм. Хизээч хүнтэй сэтгэлээсээ хайрц гүү айгүй тийм хүүхдийн үндийн хүүхнүүд байдаг байхгүй эмэгтэйчүүд нь тэгээд саяхан хүртэл нэг юм аргаан гарсан байхгүй Туркийн одоо телевизээр турк ирчүүд ямар вэ гэдэг нөгөө хүүхнүүдээс нэг яваад тасууж байгаа байхгүй гэтэл ерөөсөө 180% нь юу ч хариулсан гэхээр тэн нэг завхай шалиг бүгд ирчүүдэд муулсан байхгүй амиа боддог инээдрэгэд муулсан байхгүй тэгэхэд эсрэгээр манай монгол хүүхнүүд монгол ирчүүд муу муха байсан ч хизээч тэгж олон нийтийн юмд бол хизээч тэгжлгүй манай ирчүүдтэй хэмэрлэг сайхан гэж магтна тийм болохоор ирчүүдийгээ жоохон амир тэм доорд үздэг яг үзэл бодлоо тэгээд жоохон юу юм бэ лээ. Манай монгол хүмүүс бол төрх хүмүүстэй ажилт миний ажиллана. Сто чадвартай мундаг хүмүүс байдаг. Бүх юмыг зэрэг амжуулж чаддаг. Жишээлбэл одоо ингээд төрх хүмүүс хэрвээ ажил хийж байвал гэрээ цэвэрлэж чадахгүй. Амжихгүй байх. Олон юмыг ингээд юу яаж зэрэг хийж чаддаг байхгүй. Тэгээд үйлчлэгч 7 өнөрт нэг удаа гэрээ цэвэрлүүлэх гэж ма өөр ажил хийдэг учраас гэрээ цэвэрлүүлэх гэж үйлчлэгт дуудагч юм. Тэнгүүтээ төрчөөд одоо манайхан ч ингээл төрчөөл хэвээр гэр мэрээ цэвэрлэх хамгийн бол юуроос тэр гэрээ ажлыг хийж амжихаа олчдөг. Төрчхөөрөө. Хүүхдээ л нацалтаатай. Тэгэхэд манай монгол хүмүүс бол амар тийм ховрох чадвартай юм юм да тасан цогцох чадвартай мундаг юм бэл. Үнө. За баг ер нь бол австар нэг төрхтэй маш төстэй. За яг австар эмэгтэй хүнтэй монгол эмэгтэй хүний харьцуулах юм бол австар эмэгтэй хүмүүс бас жоохон залхуу талтай.
Тэгээд тийм бас яг жоохон хөтөн хөндөж юм шиг манай Монгол эмэгтэйч тал айгүй тийм юу хүндэлж хайрлж харцдаг нөхртөө орой болгон хоол хийдэг хувцын угаан хэрэгсө хий бүх юм аа зэрэг амжуулдаг санагдсан ажилла хийн гэрийнхээ ажлыг хийн хүүхдээ өмжүүлнэ австрийн эмэгтэй хүмүүс хажигвар нь хүүхдээ асрагч аавна за яг тэр чадварын хувьд бол эмэгтэй хүмүүс бол үнэхээр чадварлаг юм байлаа за өөр одоо австр Монгол эмэгтэй хүнэр хоёрыг харьцуулах юм бол яг хоо жоохон нэг чадвар нь жоохон бага байж магадгүй Монгол эмэгтэй хүний хувьд тэрний үгээр төвчээр жоохон нөгөө ярилцах төвчээр одоо нөгөө маргааныг зохицуулах төвчээр нь эмэгтэй хүний жоохон сул байж магадгүй австрийнх жоохон австр жоохон илүү яж магадгүй тэр нөгөө нэг юм шууд хөрүүл гэж маргаан нөгөө юу гэхийн асуудлыг дэврээдгүй ингээд тайван удаан хүлээж тэрийг жоохон өөрчлөх юм бол Монгол эмэгтэйч тол баг маш та бүр чадвар маш өндөр австрийн эмэгтэй. Ер нь их Монгол эмэгтэй хүмүүс их дуртай ш та австрчод. Аюу чадварлаг эмэг хурдан сурдаг. Ажлын байр дээр бол ер нь тэл дандаа л нэг нэгт явж явах. Тийм угийн л бүр баг байхын л заавал нэгт явах хүсэлтэй байсан. Тгийн хүмүүсээр хүмүүс мод ажлаа. Ер нь тэл ер нь л хамгийн ихэнд байхыг хүсэлтэй автдаг юм. Ажлыг бол маш сайн хийдэг Монгол эмэгтэй ш. За хэдтийн хүүхнүүдтэй одоо нэг тэр бүм 400 саяас одоо бараг талын гэх юм бол 700 сая хүүхэнтэй Монголын нэг сая 500 хүүхнийг харьцуулах нь одоо яашаа. Гэхдээ ямар ч гэсэн нэг тиймэрхүү юм дээр болох юм бол одоо харьцууллаад ингэж харахад гэх юм бол одоо хятад хүүхнүүд ер нь юм дуу чангатай дооных дуу одоо навшин өдр нэг сүрсэн бацаа гэж байдаг шүү дээ. Сөрөөл ингээл дуу нэм найхаар улам ингэж дээшээ нь яриад ч юм уу тий. Одоо хэцүүд бол айгүйх тийм дуу өндөртэй өндөр дуугаараа хүнийг айлгана гэж боддог ч юм уу. Тиймэрхүү амарг ажиллаж байна да. Яг нь Монгол хүмүүсийнх тиймэрхүү юм нэг ойрлж харсан юм байдгүй ч гэсэн. Надаа одоо тэр би болохоор та нарыг арай жоох өөр гоо сайхан талаас нь ярьчээ. Гаднах байдлаас нь. Эхлээд юм илүү сонирхолтой шүү дээ. Тэнгүүтээ Монгол хүмүүс нөгөө нэг хятад хүмүүсийг бодвол нөгөө амар эрсдэрс уур амьсгалтай байхт ч амар ганга дөрвөн үлрэлттэй тэгсэн мөртлөөсө гагнаа барьч тэлэхгүй гоо сайханда анхаарал атла. Одоо бид нэр Монгол хүмүүсийг нэг тэгцсэн юм шиг байгаа юм. Энэ хүмүүсийг чадвартай амч энэ хүмүүсийг ядаж гоо сайхныг нь өөр байхын тулд ядаж дөрвөн үлрэлттэй болгоё. Оо тэл байрлал нь ч гэсэн өөрсдөө тэнгүүтээ Тийм тэгэнгүүтлээ одоо тэр дөрвөн үйлрэл тохируулж арьсаар арчилна гэдэг бол яг үндэ л амар хэцүү шүү дээ. Та нар мэдж байгаа хүмүүс Европт амьдардаг эсвэл өөр газруудаар амьдардаг хүмүүс нь мэдж байгаа. Тийм өөр газар байж байгаад Монголд ирэхээр арьс хуурайшаад ямар амар болдгийг тийм мэдэн шүү дээ. Ер нь бол бүх хүмүүс бараг мэдж байгаа. Монголд амар хуурай уур амьсгалтай. Яг тэрэнд хамгаалж үйлрэл болгонд өөрийнхөө арьсыг хамгаална гэдэг бол нэрээ алаан байхгүй нэр гэсэн. Тийм яаж ингэ гой байгаад байна вэ? Тийм яаж ингэ яагаад байна гэхэлэр тэр нэг торгон мэдрэмж тэр нэг өөрийн арьсаа мэдрээд өөрийнхөө одоо гадны нөлөөнөөс хамгаалаад арьсаа хамгаалчихна. За тэгээд одоо хаанаасаа яаж мэдтгийг мэдхгүй айгүй сайхан уфтсныхаа юмыг тохируулаад өмсчихнэ. За тэгээд нэг амар сүлийн хүүхдүүдийг сайн мэдхгүй нэг амар брэнд гэхээсээ илүү өөртөө өвтөх нь тохиромжтой уфтсан өмсөд айгүй хөрхэн цэвэрхэн тэгж явдаг юм. Монгол хүмүүс ер нь бол тийм шүү дээ хүүхдүүд ер нь те. Айгүй гоо цэвэрхэн ингээл би айгүй зүгээр авчихна. За хятадууд бол яг нөгөө нэг айгүй олон хүн амтай болохоор нэг хэсэг трендэд байгаа нь трендэд байгаа болохгүй бол бусад хүний өмсдөггүй өөр юм өмсөж арай илүү нөгөөдөөс содон харагдах гэж одоо сүүлийн үед бол тийм болцсон. Нэг хэсэг бол нэгнийхэн өмссөн юм их дүүрэж өмсөөд нөгөөх нь зөхгүй хамаагүй. Одоо болох юм бол ерөөс хүнээ содон баах юм бол тэр нь айгүй илүү байдаг болцсон. Одоо нөгөө солонгос Японы тал руугаа жоохон тэмрэхүү болцсон. Тэгээ ер нь яг бай бас ажгүй бас болчихно. Ер нь хятадууд ер нь гайгүй. Хятад хүүхнүүдийн энэ зан характер ааш харамш ямар зангийн хөдөлгөх юм бол одоо яг Аз тал руугаа хүмүүс Япон солонгос хятадууд бол ерөнхийдөө хүмүүсийг айгүй тийм хүндэтгэлтэй үлээж авдаг. Яг үүндээ тийм амар орилсан чарлсан гэж хүндэтгэлгүй тийм юу ерөөсөй байхгүй. Ерөнхийдөө хүндэтгэлтэй байгаад ингээд харьцааны хувьд айгүй зүгээр одоо юу гэдгийг хэрвцээ дургуйг ингээд нэг хүргээд их юм бол айл газрын ч хүм бараг л ижлэх нь л баг. Харахгүй ааш гарна гэж угаасаа байхгүй. Ерөнхийдөө нэг юм нэгэн химэн. Гэтэ ер нь хэцтэйд ингээд хоёр хуваагдсан байт юм лээ. Урд арт гээд. Арт байгаа хүүхнүүд нь одоо арай нэг нөхрөө ингээд
сонсох нөхрийнхөө ингээд ааш аяг нь харах ч юм. За урд хэсгийн хүмүүс нь болохоор юу яадаг? Нөхрөө ингээд жоохон дараа за дарангуул нь хин чашаа. Ер нь бол нэг одоо нөхрийнхөө тархийг ингээд батцсан. Тэ? Нөхрөө жоохон ингээд нэг юу янгуутна. Тэрийг ингээд та нөхрийг за одоо тийшээгээ гингүүтэл нөгөө нөхөр нь тийшээгээ явж яадаг ч юм уу те яг арын албаны базааны ажлыг бол ихтрүүд нь хийж яадаг а тэр я да ялангуяа бүр ихнэрийнхээ хөлийг ч угааж өгдөг бүр ингээ хүндлээд нь урд хэсгийнх нь хүмүүс нь бүр ихнэрийгээ хүндэлж ингээ чарцдаг тийм байт юм бэлээ ер нь бол тэр бол бүр 100% батлагдсан үнэн яг л тийм хэтуд бол тийм л байт юм бэлээ тий арай ч гаа та нар ч гэсэн хараад те төрхөд айгүй муухай ашиглаж байгаас хөөхнүүд нь болцоо айгүй муухай ааш гаргаад байгаас бид та нар бүгд эрсэн шүү дээ 2 3 удаа тийм тохиолдол гараад өнөөдөр хүртэл бидэд нөгөө зургийн газар орсон чи яа энд нь гадаад хөөхнүүдийг харахаас бүр өстө дургуу хүрээд юм гээд те зурга тэрсэн эдрийгээ гаргаач маргаач гэдгсэн чи үгүй манай дүүнер агаа ингэдэг нөгөө зургш нь бид хэд нөө сайн дэч нөгөө орсон чи тэр хүн айгүй нөгөө дэлгүүрээс нь доллар солиулах гэж орлоо тэрсэн чи амир даарц айгүй хүүд юмс гэсэн чи цай өгсөн байхгүй тэр цай уусчихсан гэсэн чи энэ хүмүүсээ гаргачаа зурга дараач гэдгсэн чи үгүй эднэр харин даарад марад гэд хэлж байгаа байхгүй тэгсэн чи ёо бүр энэ гадаад хүмүүсээс хүүхдүүдийг харахаар бүр дургуур хэдэх юм ах гэсэн юм битэн л юм тий. Төвчээрийн жохоц гэдгээрээ бол яг ялч хөө Монгол хүмүүс амар төвчээртэй байдаг. Төвчээр бол үнэндээ л. За Японы хувьд. За Япон хүүхдүүд бол одоо халамж болон тэр талаараа бол сайн сайн. Ер нь мундаг штэ. Өглөө өдөр оройн хоол тэгээд тэр хүүхдүүдтэй хандах хандлага за тэр нөхрийг асрах, айрлах, халамжлах тал дээр бол Япон хүүхдүүд мундаг юм шиг харагддаг. А одоо залуу үеийн ямар болж байгаа юм бас мэдхгүй. Амьр ихэд бол бас л харьцангуй ижил тэгш байх гэж байдаг байх. Бас залуучуудад нөхцөлтөө анзаарэгддэг л бах. А урд одоо хөшин үеийн ч гэдэг юм уу тий. Өмнөх одоо дээр үеэсээ бол ерөнхийдөө л эмгтэй хүн нь бол гэр орныхоо ажил, нөхрөө халамжлах, үр хүүхдээ өсгөх тийм юмдаа Япон эмгтээчүүдийн нэг нарийн тийм ухаан, нарийн чамбай, ажилч хичээнгүү тийм байдлууд нь бол байгаа. За гэхдээ Монгол эмгтээтэйгээ харьцуулах юм бол Монгол эмгтээ хүн Япон эмгтээ хүний дэргэд зоригтой, шийдэмгий, ухаантай. Яаж ч ингэдэ юу яасан бэл Монгол эмгтээ хүнийг хамгийн түрүүнд ухаантай л гэж хэлнэ. А Япон эмгтээ хүн бас тэнэг гэж юу нэг гадныхан ярьдаг шүү дээ. Эмгтээ хүмүүсийн жоохон тэнэг гэд ер нь нэг тийм энгийн эмийг энгийн бодоод хийчих чадвар тал дээр айгүй юм уу? Тэгээд юм тасан зохицох эсвэл хөрвөх чадвараар бол эмгтээ хүн маш Монгол эмгтээ хүн бол харцсангуу бусад ер нь өөр улс орны эмгтээчүүдтэй харьцуулахад сайн гэж боддог. Тэгээд төвчээрийн хувьд хэм бол Япон эмгтээчүүд бол бас төвчээртэй гэхдээ нэг төвчээр нь алдагдвал шууд бүхнийг орхиж чаддаг бас төвчээртэй. Тэр тал дээр бас хатуу бат зогсож чаддаг нэг талаараа их хатуу хүмүүс гэж бодож байгаа юм л та. Манай Монгол эмгтээ хүмүүс бол хэдийн ингээд элдв муу муха эмийг төвчээд тесэд явдаг ч гэсэн тэрийгэ төвцсээр л идэг. Юу нэг ингээд за болийгэ бүр ингээд шууд бүх юм хаагаад явах бүр эргээ тарах юм. Тим төвчээр бас манай Монгол эмгтээчүүд байдгүй ах гэж боддог. Аа тэгэл уурлах, уцаарлах ажиллахын тал дээр бол аль ч эмгтээ хүмүүс адилхан. Гэтэ Япон эмгтээ хүн ер нь нөхрөөсөө давж дуурад, нөхрлөөгөө давж хашгараад тэгээд ах юм ер нь анзаарэгддэггүй. Эрэгтэй хүн рүү тэгж айхтар бүр давж хашгараад байдаг тал ер нь харагддаггүй. Маш халамжтай, ажилсаг. Аа гэхдээ бол одоо айлын ихнэр болсон бол үр хүүхдээ гаргасан бол тэр хүн бол тэгэж байнга ажил хийж яваад амьдралын төлөө зүтгээд тэгш шаардлага бол байхгүй. Аа нэгэндээ тэр хүн ихнэр болгоод тавсан бол тэр айл гэрийн бүх асуудлыг бол тэр айлын ир хүн хариуцдаг Япон айлын ир хүн. Аа манай Монголд бол эсэргээрээ ер нь бол манай эмэгтэйчүүд одоо айлынхаа ааваас дутхааргүй харилцан адил бараг зарим ээжүүд нь бол илүү хэмжээний ачааг үүрч бүхэл юм амжуулж бүхэл юм амжуулж хийж явж чаддаг чадвартай. Тэгээ Монгол эмэгтэй хүнд бол маш олон чадвартай талууд байдаг. Тэр нь бол хаанч дэлхийн аль ч өнцөг болонд очисон бол тод харагдчихэдэг. Бүгд ялгарчихэдэг. За яг хөө тэгээд ааштайл гэдэг ааштагийнхаа ааштатайгаа яг адилхан бүхнийг бас хийх чадвартай байдаг нь
өөрсдийн айгүй их давуу бол шаардвалд багтаа. Тэгэхээр Монгол бүс хүчүүдийн чадварлаг зангийн дэмжээд нэг алхад очиж өгөхөө гэж байна. Тэгэхээр амар Монгол хүмүүс Монгол хүмүүс хайр үнэтэй амар тэсвэр бол нэр гэсэн амар хэрэг. Өвөл тэсвэртэй дуу гэдэг шиг л амар тэсвэртэй мундаг те. Одоо би бас ингээд нэг шивээ хүмүүстэй харьцуулаад ингээд ботсон чинь шивээ эмэгтэйчүүд нөгөө нэг эмэгтэй хүнийг баг нэг хоёрт ингээд дээш нүргэж тавьдаг учраас бүр тэгсээр хагаад нөгөө нэг бүр давраацсан гэдэг шиг тий бас зарим нөхцөл ингээд хараад талаар эрэгтэй хүнийг амар дорд үздэг амар доош нь хийж үздэг тэр байдал нь бас ингээд заримдаа харахаар бас яг юмугаас нэгддэг хүний эрхийг чухам хөндлөлтөг дээдлдэг гэдэг хэрнээсээ яг цагаат лонгоот эмэгтэйчүүд нь амар давруу эрэгтэй гэдэг хөх бүх юм дээр шийдвэр гаргалт гэр бүлийн харилцаа амьдралыг нь харангуут ингээд эмэгтэйчүүд нь хитрхи ингээд нөхрөө ингээд гал цаг нь унтраасан тэгээ нөхрүүд нэг л тийм ингээд эхнэрийн хараас тагцсан ингээд нэг тийм амар гал цаггүй харангуут ингээд тийм эхнэрийн ноёрхолтой тийм гэр бүлүүд айгүйх байдаг тий эхнэрийн шийдвэр нь илүү байдаг тийм юм европ жоо хийлээ ажиглагтаад байдаг а дээрэс нь бас нэг юм манай монгол эмэгтэйчүүдийн ялгараад байгаа юм нь маш гоё гал халуун аим гоё халуун халамжтай ч юм уу яг чихнээс сэтгэлээс хайрладаг тэгээд тийм гал халуун байгаа нэг юу ялгараад байгаа хөөе а шивэд эмэгтэйчүүд болохоор мөс шиг үүтэн хичнээн хайртай дуртай тийм байсан ч гэсэн тийм одоо яг дүнгэж уулзчихтаа л романтик байдаг юм аа. Тэгэл яг гэр бүлмэлд орсон байдлыг харахаар аюу тийм сонин гэр бүл гэж хэлгээд хөтөх хүндий. Энд чинь энэ миний юм гэж ялгчдаг. Тийм тэгэл төлбөр тооцоо одоо ингээ гэрийнхаа ажид бүх юм ингээ ялгцсан. Тийм нөхрөн зөвхөн байрныхаа төлбөрийг эмэгтэй зөвхөн хоолооч гэдэг юм ингээд хуваарлаад авцсан. А чи тэрнийхээ биенийхээ би нуудаа төлцөн шүү. Чи яач вэ? Тэргээд л ингээ бүх харилцаа нь ингээд нөгөө дандаа ингээд нөгөө нэг эрэгтэй шиг явчихсан. Мэдээж эрэгтэй шивнүүд байх, хэрэгтэй юмнууд байгаалдаг. Гэхдээ бүр дэндүү их. Тэгээ тэрийг ингээ харахалаар Монгол эмэгтэйчүүд бол ингээд нөхрөөсөө заавал чилтэх ёстой. Өгөө би тийм гэл нэгтгэдэггүй штэ. За за энэ маань завгүй амчин сэтгэлээрээ хийчдэг юм уу? Би болж байгаа үедээ чийч гэдэг юм уу те. Бүр ядаж хүүхдтэй үртэл Монгол эмэгтэйнээс тийм зан гарч штэ. Миний хүүхдгч гэхэд шивэд ээжээс бол хүүхдтэй тийм зан гарахгүй. Энэ үгээсээ 18-аас 20 хүрсэн энэ 30-тай том залуу энэ миний одоо тусламж явах шаардлагагүй ингээ өөрийгөө аваа явах ёстой гэд ингээ иймэрхүү ингээ бүх юм энэ төр тийм хөт хөндөй байгаа нь Монгол эмэгтэй хүнээс ингээ ялгаруулж идэг. Магадгүй тийм болоод ч Монгол эмэгтэйчүүдийг энэ Европод амар ингээ бараг шүтж дууралдаг бах тийм ингээ Монгол эмэгтэйчүүдийг амар хөндөлдөг. Монголчууд ингээ амар гоё сэтгэлтэй, сэтгэл сайтай, халамжтай, Монгол эмэгтэйчүүд айгүй ухаантай энэ төр гэд бас хэрэглэн хайрцагнаас гадар сэтгэдэг дийлийн хэмэгтэйчүүд а за цаанаас нь яг тэг гэж хэлсэн бол шивэд хүмүүс ерөнхийдөө жоохон тэр зааврын дагаа байх гэдэг. А гэтэл манай монгол эмэгтэйчүүд хэрвээ ингэж болохгүй бол яагаад ингэж болохгүй гэж дандаа 2 3 4 дэх хувилбаруудыг гаргацдаг. Тэрэн дээр нөө бусад орны хүмүүсээс ялгаруулдаг учраас хүмүүс та нар яаж нэг та нар яаж гэж ингэдэг. Тэрэн дээр амар санаа австарчод гэдэг шүү. Би ингээд жишээлбэл энэгээр өнөөдөр ийм юм хийн гэж тэнгууд нь. Тэгээд энэний хэрвээ болохгүй бол ингэвэл яах вэ гэж тэнгууд нь. Ингэн л хийсэн бол ингэн. Энийг л хийн. Тийм хоёр дахь вариант байхгүй. Тэрний талаар бити бод. Тэгээд тэрний хамгийн жижиг илэрлэл нь юу нэрэ гэхээр хоол хилтэн дээр гардаг. А шивэд хүмүүст хоолны юм ноо одоо өөрийнх нь цоглуулсан сонингийн хайчилбар одоо сэтгүүлийн тасархаа хэвлэж авсан гэд бүх хоолны юм юунод байдаг. Орц нь одоо нэрсэвтүүд байдаг. Тэгээд хоолыг болохоор за өнөөдөр тийм бол нарийн нэн хоол мол хийх болохоор номоо дэлгэж байгаа л ингээл хоолоо сонгож байгаа хараа яг тэрний хадаага орцорцэн грамлч хийж хоол ээдэг. А манай монгол эмэгтэйчүүд болохоор зүгээр толгойд нь ээдэг. Ямар хоол хийх өөрөө шууд бодолт тэрэг шууд хийдэг шүү дээ тий. Ямар ч тэр нөө нэг ресепт юмс орц марсны юу шаардлагагүй. Яг тэрэн дээрэл жишээний харагддаг. Тэд нэр бол яг дөрмийн дагаа хийдэг. Яг орцсон тэтэл гэсэн мал яг тэрүүгээр ингээ хийдэг тийм хүмүүс. Юу ч гэсэн монгол хүүхнүүд югаар ч хоол хийчихэж байгаа байхгүй. Жохон юмыг ашиглаал нэг өөрө фантазлал нэг юм хийчихдэг. Чатаа болчдөг байхгүй. Төрөх хүүхнүүд бас яг тийм одоо нэг хоол хийж чад тэр хийчихсэн орцонд нэг юм байхгүй бол тэрийг аа чадахгүй. Авчир заавал дэлгүүр гарч авч яаж нөгөөдхөө юм. Тэгэд бид нэр хөргчөнд юу байв яг тэр болцоотой тарлаад өөр хоол хийчихдэг. За тэг өнөөдөр маш гоё яриаг өрнүүлсэн та дөрөвтөө маш их баярлаа. Тэгээд бас боломж олвол дахиад бас ярилцах гэж найдаж байна. Тийм. Би нэг юм орхитулсан юм шүү дээ. Би ч алдарт ихийн 2 дугаар одонтой. Ямар гоё. Энийг л заавал хэлэх ёстой шүү дээ. Тийм. Тэгээд анцаар ингэж сандгаруулж хэлчихэхгүй юу?
За тэгэл маш их баярлаа. А би дараа нь бас та нартай ярих та нарын бас хүний нутагт очисны хамгийн анхны ажил ямар ажил байсан бэ? Тэгээд одоо өөр өөрө хамгийн их бахархж исэн мөч нь хизээвэ ч гэдэг юм ингээ ярмаар байгаа аахгүй юу? Зөндөл гоё юм ярмаар байгаа харин тий. Тэгээд тэр сэдвийг дараагийн подкастн дээр бүгдөөсөө сайхан ярилцъя. Тэгээд би өвнийхээ сайхан түүхийг сонсоод инээлтэд. Тэгээд тэнчэнэс манаас олон монгол эмэгтэйчүүд манаас урам аваад А бас тухайн бүчид тэдэнд маань хэцүү асуудал тохиолж ивэл бас дараа нь юм сайхан болдог шүү гэдэг бас биднээр дамжуулаад бас мэдээж авах тий. Тийштэй шууд өстө ингээл эренгүүд гоё ална гэж аахгүй шүү дээ. Тимцтэй тэгэл уйлал мөн Стамбулын гудамд уйлал чамдаана чирэл явж исэн ч үд байгаа тэгэл яваанда хүн хөдөлмөрлөл байвал өөр аянда нүч өөрөө хурц ирдэг. Юунд төрхөд бороонд чимтаны чирэл явж исэн үе байж шээ. За өнөөдөр л гээд бид нар бас төрхөд чимтаны чирэл явж исэн үе. Гэтэ үйл амар аз жаргалтай явж исэн. Олол бороонд тэгэл чимтаны чирэл явж исэн. За тэг өнөөдөр бидэртэй хамт байсан сонсогч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд бүгдөө хамтдаа өөрийнхөө сэтгэлийг бас хамт юу гэж бодож байсан тэр тухайн сэтгэл бүрээ бидний подкастын дор комментэр заавал үлдээгээрэй. Тэгээд та бүхний сэтгэл бас хамгаас чухал байдаг. Тэгээд альва ямар нэгэн зүйл дээр ганц хүний сэтгэхүгээр дүгнэх биш. Маш олон талаас, маш олон үзэл бодлын дундаас өөрийнхөө үзэл бодол нийт одоо дүгнэлтийг гаргаж байгаарэ. Тэгвэл та хамгийн зөв шийдвэр гарах болно. Тэгээд монголчуудтайгаа үргэлж одоо хамт байдаг манай энэ Positive Mongolian сонлайн төслийн орон оронд байдаг элчүүд маань байсан юм шүү. Саяны одоо ярилцсан эмэгтэйчүүд маань энэ подкастыг Стамбул хотын Буйгада арал дээрээс Positive Mongolian-ийн энчлүүд маань хүргэлээ. Маш их баяртай байна. За баярлаа. За дараагийн подкаст руу уулзлаа. Түр баяртай. Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй ах та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гих мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр хичээл зүтгэл олон удаагийн давталт авьяасгүй чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэгэн бол чадна. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэрэгжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. Positive Mongolia.